자, 야구치상 나이스타한테 요 사연 주셨습니다. 사연 주셨어요. 네, 전사강. 지금 네. 역할 거면 나도 내가 아무것도 없어 먹고요. 맞지? 네, 비 우리 집 그때. 아메리카 돌아야 됩니다. 샤마스 독자 그거 들네. 저 하르자가라 비 아무데. 아메리카 진짜 돌아야 됩니다. 그래서 이럴 수 비가 하르다 이럴 수 약을 들이 할라 그랬지. 알지. 응? 알지. 네. 자, 지금 아무튼 빠지 할때 오늘도 좀 갔다 와. 자서도는 뭐라 그러더나. 세요. 뭐라 그랬지? 그때. 아다 자서죠. 그 말에 한번 소진 뭐라 그랬어. 봤대. 네. 아름 연설 같이. 으흠. 네. 다들 오늘들 만나 주춘 볼. 다들 오늘 티저를 찍은 바가. 네. 네. 거의 만나 залуугийн артистын залуугийн төлөөл гоё хүн орно тий. Ярих зүйлхтэй ганц бий гэсэн тий. Тий. Юусе намайг асуулаа, намайг асуулаарай гэж мэдгүй зү баажихаа найз залуу байна уу гэж сонирхолтой юм. Тэгэл орж ирээд байгаа шиг үлээ. Тий. Юу? Та хэвтрүүлээр найз залуу болох байхаа ч юм. Тий. Би манай хэвтрүүлд орж явах гэж байгаа гэсэн. Би болохгүй 22 хүрэх гэж байгаа ч юм. Тий. 22 хүрэх. Тий. Танаа найз тий. Урчлаа бүх. Танаа хэвтрүүлд орох юм бол би найз залуу болох болох бахаа ч юм мэдгүй. За, чамар сонирхолтой юм. Мен нэг туцаас хэлнэ. Солиг багч. Одоо солиг. Ирсэн. Өө нэр гоё. Манай бисэн бол iPhone 15 ирсэн. Нээлт нь хоёроо битэр нэр очиж хийчихсэн. Бид лайв гэж үзнэх гадар аваагүй те. Аймаг үзсэн. Тийм. Тэ бид нар ойлгосон. Ялахгүй явчих юм байна гэдэг бол ойлгосон. Үзлийн дон амар бага байгаа юм. 10 сарын 20-ны өдөр Монгол талбас нээлттэйсэн. Тэгэд чи iPhone 15 бол аваагүй бол. Аа нөө нутгаа он. Бид одоо авъя те. iPhone юу бисэн бол ирсэн юм чавь. Тэ энэ за чи давуулгын юу мэдхгүй. iPhone 15 14-с ямар ялгаатай. Титан. Сансрын нэг юм ташгилдаг гэдэг. Аа. Титан болсон гэж байна. Титан гэж үү гэдэг. Тий. За. Чип нь A17 чиптэй. Батарей A17 чиптэй. Батарей илүү удаан болсон. Хамаг удаан л та. Аа, тэгээд утасны нэг юу солигдсон? Цэнэглэгч. Аа, тий. Нэг юу өөрчлөлтсөн тий. Цэнэглэгч өөр. Тий. Оролт өөрөөсөн. Тий, оролт өөрөөс. Ингэснээр нэг дамжуулах хурд нэмэгдэж байгаа гэдэг. Тэгээд бас нэг Android-уудтай ажиллахын цэнэглэлд болохоор юм. iPhone Android гэж цэнэглэгч ялгаад байхгүй гэдэг. Аа, тэгч тийм байна, иймч тийм байна гэдэг. Яг нь бол одоо тэгээд хамгийн гол нь аюу гол давхцах юм да. Би нэг юм хэлчихэ. Бис юм бол өөрөө нэг жилийн баталгаа өгч байгаа. Аха. Тэр цаанаас ихээр Apple ахаа нэг жилийн баталгаа өгч байгаа хөөхгүй. Оо за. Хойшлон баталгаатай гэсэн. Дэрэс нь ихний нэг жил дэлгэцэн агчлалтан гол хаагчихвал үнэгүй сольж байгаа. Оо. Энэ бол хамгийн том давуу. Тэгээд та бүхэн нөгөө хамгийн гол нь баталгаатай газраас авбал энэ бүх зүйл байгаа. Дэрэс нь дагалдаад нөгөө кейс 20 ватын сэндлэгч юу те. Тэгээ нөгөө AirPod драх юм бол 10% хямдралтай гэдээ маш олон зүйл байлаа шүү. Тэгэхээр та бүхэн хэрэв үнэхээр iPhone 15 авах гэж байгаа бол зөвхөн PC модыг зориорой. Дээрээс нь ганцхан Apple биш бас нөгөө Samsung, Huawei бүгд ээ байгаа шүү. Тэгээ одоо нөгөө ямар удаа ярьт юм бичиж байгаа. Хурд юм удаа юм уу? Удаа ярьт. Тэгээ нөгөө удаа юм уу? За за. Эхлэ эхлэ. Зочно урч. iPhone 15-ийн бүх загварууд ирсэн байна. Таач тийм баха утас гацаад байсан юм. Урдчлага хамгийн баг. Өөр газруудаас үнэн хямд. Тэгээ зээлийн хүн баг гэлөө. Тий. Авчилгаа. Энэ сарын дуустал урдчлага ердөө 5%. Утас 75-75, 35-35 PC Mall. iPhone-ыг зөвхөн PC Mall-оос л авах юм байна. Том юм аа. Чамаг шир бид аягүй жоох гэж утсаж байна. Чи гайгүй юм шүү. Чи метр өндөр хийдэг. Өндөр өндөр хийдэг. 2 метр. Бас хөөрхөө бас. Бас хөөрхөө бас. Маазууд их хилч хөөрх. Пажертын ээлж дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр манай өнөөдрийн дугаарт одоо шин залуу үеийн төлөөлөл те. Одоо нүүн энийг ямар урсгалын гэж танилцуулах уу? Жишээ нь яг өөрөөсний энэ асуултаас эхэлж яах вэ? Ямар урсгал? Урсгал гэж бодох уу? Зүгээр артист гэлээр явчихсан. Артист уран бүтээлч те. Тэгээ R&B, soul, pop, одоо нөгөө synth pop, YouTube гэх мэт болчихгүй тийм. Тийм. Дайл дуртайгаа дуртай үедээ хийгээд болцдог. Тийм. Тийм. Тэгээ дуртайгаа дуулдаг нэний оролцож байгаа. Тэгээ урилгыг хүлээж авсан баярлалаа нэ. За баярлалаа. Өнөөдөр манай дүү орсон. Тэгээ манайх бол мэдж байгаа чөлөө төвтүүлэг тий. Гоо чөлөөтэй байна шүү. Тэгээ идж уун гоё уун бүхэн байгаа тий. Шууд эхлэв. Тий. Тэгээ насмаас нь 21 хүртсэн юм ч одоо бол хамаагүй. Тэгээ 20 үсэр тийм пив задлаа шууд дайлаад урлаа ингээд сөөж өмөөж удаа байна. Энэ юу нүүн үстэй. Окоо ко кол ууч. Окоо ко ер нь ууж. Окоо ер нь ууж үзсэн үү? Аа. За үнэн хэлсэн шүү амгаад. Яна ээж үзэж байгаа хуучлаараа үзсэн. Гүгү үзэн штэ. 22 үзэж байгаа хүн үзэхгүй байх гэж үгүй гэдэг. Тэгээ 21 наснаас эхлээд төвшөрчихөж байгаа штэ. 21-нээс баарн дурж болж байгаа штэ. Би нэгдээ бол юу дайрлаж ийсэн. Мэдэт. Дуулах гэж явж ирсэн байл. Гүгү нийлээ ингээд гойвч явж ирсэн. Йоо, ямар эвэр юм бэ? Би тэгээд шоуддаг хүн шүү. Гүгү дуулахтаа гойвлттай байлаа л гэж яггүй.
Дуусан. Жохон гойлттай дуулаад байгаа мэдхгүй яасан. Тийм, дуулчихсан. Тэсч чи надаас нэг хүн амар асуулт асуусан шүү дээ. Би нэг ингээд чи яг нэг хоёр орж ирээд 2 үлээ 3 дууд болж гарсан аахгүй. Тэгээ яг миний мэддэг дуулууд байсан аахгүй. Тэгээ би ингээд болж хажууд нэг хүн ирсэн. Аах ялтаха та нэг мэддэг юм уу ч гэсэн. Болоод та хоёртаа гэж. Үчир хүчээг л угаадаг юм л да тий. Хүчээг л угаадаг байхгүй. За, хоёр сонсохон уран бүтээл өндөр үү? Өндөр. Аа, дахиад нэг цомог хийсэн байгаа. Одоо энэ чинь сая анхныхаа цомог дэцэд одоо энэ хүн болохоор хоёр дахь цомог. Эхний цомог хийж авсан юм. Эхний цомог чи өмнө жилийн өмнө жилийн үү? Өмнө жил үү? Өмнө жил үү? За баярлалаа. Чи өмнө жилийн өмнөхөө өмнөхөөгээд би хар багуулсан гэдэг хөгшөж суучгаад матбаа суучгаад манайд яаж идэхв үү? Чи ямар их залгаж байна наа чаа. Наа чи хуулна. Чи чи шууд нөгөө юу нөгөө өсөлтийн нас нөгөө өсөлтийн нас гэж үүдэж нэг нөгөө тинейжер нас өнгөрөө тэгээ шууд зүрэг залгаж штэ. Гү. Дотроо 4 нас идэж штэ хүнд чи юу гэсэн. За, за. Тэгээ нэг нь болохоор тооллын нас гэж байгаа. Төрснөөс хойш тоолоод явж байгаа. Одоо би 22 хүрэх гэж байгаа. Та одоо 25 үрж байгаа. Тэгээ тэнгуүтээ нийгмийн нас гэж байгаа. Тэгээд бифслогийн нас гэж байгаа. Сэтгэл зүйн нас гэж байгаа. Минийх жоох сэтгэл зүйн нас нь жоох байна. Төгш юм тий. Сэтгэл зүйн нас нь нэлээд өгш юм. 65 таа. Яа, орой эвэрхтээ. Нойргүй Канадага болохоор тэгдэм да. Тий, бид нар ч бүгд тэ бид тэ ч нөгөө физиологийн нас, сэтгэл зүйн нас мөн 25 шүү дээ. Тэгэхдээ чи тэндэр бид төр. Сэрс юус хөшөхгүй байр гайхаад байна. Тэгээ би бодоод нөгөө л хилдэг нөгөө үнцүү байл л дээ. Эхтэн хүмүүс ер нь 65 хүртэл ер нь жоохон хөдөлгөөнтэй байд юм аа. Хөөд за. Барина тулгнаа. За. Юус анхд хөдөлгөөнтэй юм шиг юм байна. Ээж үзэж байгаа юм тий. Би ээж яг YouTube-ийг бас блок болж ус болж штэ. Эмээ бас орж байгаа штэ. За баярлалаа. За. Сайн уу? Эмээ сайн уу? Нэг юм ээ. Нэнэ говьж байгаа. Тэр гайгүй. Тий. Ахны партоно тий. За цомог цомог нэг цомог хэслээ, хоёр цомог хэслээ. Мэдээж их ажиллах. Тэний дунд өөрөө зөхөх үү? Тий, өөрөө зөхөн. Шууд өөрийнхөө санаанд ингэ бодсон бодоол. Тий, одоо хүмүүсээр бит хэлгээд битэн дээр зөхөж болж байгаа. Эсвэл гитар дээр дуугаа бичиж аваад гитар одоо иймэрхүү кордтойгоор тэгээд ийм дуу байгаамаа, ийм гайдтай гэдэг өгөөд хүмүүсээр бас аяа илэрүүлдэг. Ер нь композерын өөрөө бас хай хаяатай хийддэг юм уу? Уус авьяастал да. Барилаа. Амьс тогтлтэй. Дууны тухайн өгнүүдийг бас бүгдийн өөрөө. Тий, өөрөө. Тэр чин бол амар авьяасаа уух. Зарим нэг хүн урлагт 25 жил болчиход чадахгүй байгаа юм. Ичээд хийдэг юм шүү. Би чинь өгч чаддгүй шүү. Би айл. Эмсэн явах бичдэг тий. Эмсэн явах бичнэ л да. Тэр ойл бичнэ. Тэгээ минийх намаа муу цаас уухсан ба тэр. Үн тий. Тэг үнэ. Намаа. Тийм үнэхээр тийм мундаг хоёр философи. Би яаж тэр яаж тий. Анх би ингээл талчгадаад үг бичих гэж өнөө хүүхдээс нь хаа гэдэг тэгээд ичээд тэгэл болчихдээ би. Би яг нэг чамчин нас дохтой нэг оролцсон юм аа. Тэний үгдэг үг байсан бол. За болч. Тий. За. Тэ болцсон юм ингээд ярих юм дууссан уу? О тоглолтоо яриаг байх. Тий, өнөөдөр манай. За. Гол юм аа яриаг. За баярлалаа. Баярлалаа өнөөдөр манай нэтүүлд орсон баярлалаа. Айлсаа. Чо маса гарэ. Дүгэж эхэлж байгаа шүү дээ манай. Манай нэтүүлд дүгэж эхэлж байгаа байхгүй. Үгүй цаах. За. Тэр яванд асуунаа. Одоо нэг хүмүүсээ тийм мэдгүй мэдгүй үнсээ. Гол юм аа яриаг. Манай нэтүүлд хамгийн гол юм. Ус. Аа би чанга шууд таатагд уусах гэж байгаа юм. Юу ч юм. Яасан сонсож байгаа юм нэ. Чи үнэхээр юу вэ? Ундаа уучих. Ундаа манай крафт кола. Крафт кола. Крафт кола хамгийн гоё шүү. Оо, мус авчи. Танаас мус авчиач. Батвига, мус авах арай. Мус төлөх юм зү, тэ? Мусгүй ууч. Мусгүй ууч. Даарад яах. Даарад ээ. Аа, харахгүй чи ч бас. Даанхаар тийм ээ. Даарна гэдэг чинь өөхний давхар байхгүй юм л даард гэсэн шүү. Яс арьс гэд. Үнэ үнэ. Зарим хүмүүс ихтэй бас яс арьс болохыг мөрөөддөг юм байл шүү. Битэр биш. Тэгэхээр чамшиг болчиход биз дээ үдээд үгүй галаа явчихгүй хүмүүс өгөөч гэнэ бааж ахна тийм ахтар хүмүүс хүзүү мөлөндөрө тавихгүй хөшөө дардны хэсэг гэдэг шиг энэ гоё япон кола аюу гоё кола нөгөө крафт кола гэдэг сүүлд нөгөө тохой одоо битүү бол хүмүүс энд орж байгаа япон кола асахигийн тэгээд сиу бүдэр байгаа тийм тийм за цомог хоёр дахь цомог сая гарсан юм байна тэгээд энэ ч одоо нөгөө уран бүтээлчдийн хувьд ингээд насаараа дуулаад нэг цомогтой байна цомоггүй уран бүтээлч байна тэгэхэд хоёр цомог гэдэг бол бас баггүй ажиллах гэж бодоод байна. Аа.
Тэгээд диний чинь ерөөсөө ганцаараа хийж байгаа гэсэн үг шүү дээ. Одоо би түрүүнээс хойш нөгөө тоо орж ирэл танилцуулаад дисэн шүү дээ. Манай продюсер зөвхөн гэдэг хүн байдаг гэл. Энэ үнтэйгээ хамтраад хийж байгаа. Тэгээд ер нь бол ингээл манай хүн бичлэгийг хий чинь, одоо миний хоолыг бичээд авчихсан микс мастера хий чинь, тэгээд битүүр хорондоо ярьж байгаа клип ингээд хий чинь гэдээ ярина. А тэгээ ер нь бол дууга бэлтгэхдээ би бол бүгд энд бэлтээд айны майтай байна, одоо өгний юм байна, ага таяа өгч удаж юм гэд. Тэгээ ер нь бол яг ганц цаараа хийсэн гэж хэлэхээс илүү продюсертайгаа нийлээд хоёр цам гаргасан гэж хэлвэл баг. А тийм тэгээд угаас стандарт багийн ажил байдаг л да. Аха. Тэг урлах гэдэг чинь ганцаараа хийж байхгүй л тийм. Ганцаараа бүгд энийг хэлдэг. Тэгээд дээд чанартай байх хэрэгтэй. Яг олон хүн нийлээд олон ургаж үзэл гарч иж бас гоё юм болох тийм. Яг зэнийг ингэ ч юм уу тийм ингэ ч юм уу гэдэг. Тэг тийм тэгтээ ер нь ингээд дооныхаа одоо жишээ санаануудыг яаж одоо олж авах уу? Тэг ингээд бодож байгаа л за тэрийг хусъя даа гэл хус уу. Эсвэл нөгөө хайр дурлал муулын дуу мод шиг нөгөө иргэд байгаа шүү дээ. Тэгэл төгцтэй сапертлаа хайгдчих магтцсан дуралцсан үед л тэгж зохож байна. Үгүй шүү дээ. Юу гэж хайгдчих дээ. А дандаа хаяал яваад байгаа юм тий. Гүг. Тий яг голоор нь яваад дий. Гүг. Ерөөсө хайгддагчгүй хайгддагчгүй л ахгүй. Голоор нь юм уу тий. Тий зүгээр өөрө бодоол сайхан тий. Тэр ерөөсө дий байдаг байх гэж бодож байна. Аа. Үүж байсан болоо. Тийм. Хэрвээ би одоо энэ цаг үед одоо гадаа гоё байлаа гэж бодоход би одоо үерхэж байгаа хүнтэйг ингээд явуулсан бол надад тэгэд санагддах хувьсан байх та юм уу тийм тиймэрхүүл. Тэгэд гоё гадаа гоё үед бас алхаад явжсэн үе үл байгаа үед тийм байга. Би амар эм хөхтөс шүү дээ. Одоо нөгөө намайг 10 жил байхад нөгөө юу гараагүй байсан? AirPod. Аа. Гараагүй байсан дандаа уцтай чихвч байдаг гэсэн шүү дээ. Тэгээд гадаа уцтай чихвч ингээд зүгээр баранд явгууд нөгөө тийм ингээд тог цогтөг. Ингээд жоохон хоёр алхаал нэг тог цохол, гурван алхаал нэг тог цохол. Тгийж юм ордог. Тэтлээ баранд гарч алхах. Наач ч үстэй. Дэм урлахад арай л. Хүй, хүнд үгүй юу наач чаар юм болж. Тог цохол ч юм ордог гэж бас хутаас олж. Би ч нэг тог чи тог цохол зүрн зүрн цохол дутсан юм шиг. Би ч нэг тог цохол нэг арга зааж хөө. Дэрний бариуд байгаа даа. Хонхны үгүй юм болж барьчихдээ шүү гарийнхаа үзүрээр. А? Наач юм бол 9 ирүү мэрүү гэсэн шийдэглийн хэлбэрийн нэг хэсэг шүү. Арай өөр юм аа. Гэхдээ тийм амар зөгөхгүй шүү дээ. Бүр ингээд ингээд байгаа гэдэг юм аа тий. Өөрөөр хэлбэл ядгаад байна шүү. Ингээд ингээд цалгалуулаад ингээд. Тэгэл тий чин за enough гэж утсан мэдээл гэрлэг байна шүү дээ. Момоо цаг татгаж байна. А одоо боллоо гэх. Тийм амар кайф авах гэдэг. Хэзээ гоо сонжоо сонд ди дээр дээр. Наача бол яаж ч өнөөдөр 30 минут зогсоо. Тэгээ наача ин кем байна. Тэгээ 3 цаг ингээ бороонд нороо тог зөхлөө яваад тахаар ямар ч дуу гарах юм байна угаасаа. Тийм дээр ган ган. Тийм. Нам гарах юм байна. Ёой. Би ингэ цохох юм байна. Би бараг шилжих хоны нийтлэг үчигэр хэмжээнд зөхөх юм надад ч юм бараг. А басаа. Тийм бүр ингээ за энэ физик шинжлэх ухаан мохоо. Тэгээ жоон сонд өмнө энэ амьдтал үзэггүй юм болоо. Тийм. Койд юм бол. Яа. Амс болж ийн болж ийн. Бас сонд гэдэг юм бол. Юу нэгт найз залуу малуудахаас ингээд болон сарн тэр чинь нийлэн зөндөө юм болно шүү дээ. Байсан төлөв шүү дээ. Үний амьд үнэл дээ. Тийм амьд үнэл харилцсан юм чи. Тэр өдөр нь амар ямар юм шүү чи. Цохолтлаа. Зүгснээс таашаадаггүй л тана. За мэдхгүй ээ. Мэдхгүй гэж үү жаа. Тийм амар. Яа, зөв таарч мал лээ. Тийм, тоохгүй шүү дээ. Тэг чи зүгээр би өөрөө өөртөө ямар одоо гахгүй зүгээр. Чи бүр гүн гүнзгий ямар юм бол бүр валрах нэ. Цагтлагын яваац бай. Хаага авчих шүү дээ. Би ихтэй одоо амар тийм юу үзэлтэй одоо өөдр үзэлтэй болсон. Хүмүүстэй аваа ярьж мэрдэг болсон болохоос биш. Ер нь амар тийм боглоо битэр. Тогшгоо байсан юм тийм. Тийм. Гэхдээ ингээд шуу айж шүү. Ягаад хүндрүүл хэл. Ата бура хаан орж ийна. Яа. Тэр жоо аюултай шүү. Ажи хүн дэлээ. Цагтлаа нэлий болох юм байна. Нэр гоё юм байна бас. Сүү нэний байж болж байна. Тэр дотшоогоос үхт яасан гэнэ. Дотшоогоос. Гэвь яг хүнтэй ингээд өөрийнхөө хувийн юмнуудыг ярьдаггүй. Тэрнээс би одоо жишээ нь ингээд 10 дугаар ингээс хойш ажил хийгээд эхэлсэн байхгүй юу? Тэнгүүд хүний арга юу болно гэж нэг юм байгаа шүү дээ. Тэгэл наа цаа нав ахаа ихчээ. Тэгэл хүүхэд ер нь экстраверт талын байх хэдий хэрнээ өөрийгөө юм илэрхийлэх хүнд ингээ өөрийгөө нээж ярих та амар муу бисэн гэх юм уу. Тэгээ одоо харин эсрэгээр арайгаагүй би ер нь ингээд байгаа шүү. Надад ер нь ингээд санагдаад байгаа шүү гэж хэлэх. Дээрс нь урлаг гэдэг зүйл хүнийг бас аюугаа нээж гэдэг шүү дээ.
ялцгой нэгдэж ялцгой тэгэл хүмүүстэй харьцаал гоо ингээл дундайгаал хүмүүст ингээл харьцсан ш баг харьцсан ш чи юу одоо анх бол хүмүүстэй уулзах амар хэцүүл одоо ингээл амар их юм басан ш тэр хүмүүс ингээл тайзан дээр уулзах хэцүү юу үгүй ш тээ гоо ш тээ гоо ш тээ гоо You be hero, you can be a hero. Одоо ингээ хүнээс юм шалгаагдах хэцүү гоостой. Битэр бол гайгүй гоостой те. Шалгаагдах бол тийм амар шүү дээ. Тийм миний сонгосон мэрэгчл чи өөрөө тийм хүнээс юм шалгаадаг мэрэгчл баггүй юу? Ямар мэрэгч сонгосон юм? Сэтгэл судлал. Оо, шалгах цааш. Одоо ч угсаа нэр хүмүүлэгт сурдаг гэсэн шүү дээ. Одоо дөрөвдөд төгсөх курс те. Тийм төгсөх курс. Аа. Сүмд өгч тажиганаас те. Юу ингэж л да манай нөгөө баажи ялтай үнс асуудал үүдэг хүмүүс чиний нэр мэддэг асуудалтаас эхлэн гэж бодож юм л да тий. Зүг. Аа. Аль яаж л явж байгаа юм бэ гэж. Аа мэдэхгүй шүү дээ. Яасаа мэдтгүй юм. Мэдэхгүй. 19 одоо нөгөө 120 19 гэдэг шүү дээ. Тэрний одоогийнхаар бол нөгөө BSB 82-ын гол нэг цэцэрлэг байдаг. Би тэрний хит нэрийг санахгүй байна. Тэр цэцэрлэгтэй. Хүн болох хүлэг хүн болох багаас гэдэг хүний нөгөө яг багт юусэн яасад байснаар л хүний дүнд нэг нэ. За 19 дугаар оролцох юм байна. 19 дугаар бол. Гэр 19 уу? За за 19 дугаар оролцох. Сургуул 10 жил. Сургуул бас 19-15. 10-ны тусгуул мэн тий. 15. Ер нь бол тий. Тэр нь зөндөө ярьж байгаа юм. Бүгдийн гоо ярьж байгаа юм. За. Яс мастер нөх хэрэг байхгүй тий. Шууд ингээ 15, 15 гэдэг нэг хугаар арилж байлаа. Бүтээрийн асуултаас дууссан шүү дээ. Бүтээрч хүн шүү дээ. Тий. Бүтээрч ер нь 3 хүн асуулт. 3 асуултаа гэдэг. 2-ыг тавааж суугаад зовд нь шүү дээ. 3 асуулт бэлдэж орж ирдэг. Бэлдэж орж байгаа. Тэр нь аль ясалт сурдээ, сургууль сурдын одоо юу гэж юм гэдэг ярьдаг байхгүй. Тэгээ найз руутаа болж гинүү гэдэг. Хэр бадддаг вэ гэдэг. Үнсээд утсан чам базаад байх ч юм байхгүй шүү дээ. Гэтэ чи нэг базууд амар базуур болох байх. Яонда бол. Тийм үү. Тэгээ тийм ухааш таарч гинүү. Оо ухааш таа биш үү. Стоп гоош. Оо ухааш таа. Стоп гоош таа. Тэнд гэхдээ базуурд нь шүү дээ. Хөөрхөн ажилт амх ухааш ямар ч хамаагүй. Тийм үү. Ямар ч мөгөө. Чи цаанаасаа бат бол бат. Хөөрхөн ажиллаж байгаа ч батж болно. Биш. Ингэдэж шүү дээ. Одоо чи манай их нарыг харах юм бол шүү. Зүгээр ингээд хөөрхөн ажилтны төв шүү дээ. Тэгээ нөгөө хүн гарч ирэхээр бол эвгүй шүү дээ. Эвгүйтэй үнж тийм байх байхгүй. Одоо нөгөө энэ шүүр унтсан гараад ирэх гэж байхгүй. Шүүр унтж хараа эвгүй шүү дээ. Тий. Тэгээ дадвчтай байх таагүй л дээ. Хоёр яг ингэж яриад тэгээд гэртээ харихад ч яг зүгүр өгдөгөө. Яах чгүй шүү дээ. Чи яасан бэ? Юу гэсэн юм яг нэгтрэл шүү дээ. Энэ гурван жил чи 3 жил гэртээ байсан шүү дээ. Чи ерөөсө гэртээ өгдөг 3 жил. Тэгвэл нилээд дутчих юм. Тэ? Одоо нэвтүүлгээ ер нь хийхэ болоод гэртээ хард юм гэж бодож байгаа шүү дээ. Гурван жил гадуур амьдрал бас хэцүү байна уу? Яаж ч өрөөд гомдох гэж үгүй. Зүгээр нэвтрүүлэг хийхэд бод гадуур амьдрал дээ. Гадуур амьдрал тий. Тэг яаж ч манай орж ичих гэн ялц том бийтэй. Ой, орж ирээл 10 минут болохгүй амир инелхэд. За ингэж бодлоо явахгүй. 10 минут бол ангалтай болсон байгаа шүү. Тий, ер нь бол тий. Гэтэ бодхоор ер нь тийм л дээ. Чиний одоо ингэ мэдгэж шít. Йоо, дотор анаа чи нөгөө санаа гэлж шít. Йоо, манай найз нөхөр ингэ нэвтрүүлэгт орж ирвэл би ална гэж аахгүй. Бодлон тийм байгаа. Гой гой. Юу тийм бодломал байхгүй. Арай бас залуу жоох уу. Арай болоо байхгүй тий. Чи битий дандаа ингэж юм өөрөө. Тэр муухан энэ ихтэй нэг ихчлэн зааж өгдөг гэсэн шиг тийм юм. Миний төс чи бацхгүй юм шүү дээ. Тийм шүү дээ 18 өрөнгөө дөрөнд оруулж байгаалаа. Бац. Аа бүр тийм сэг. Тэр сонсчих тийм лекц үүдэг гэдэг гэсэн. Тэр бүр явц юм уу? Яа юу гэж тийм юм байх. Тойрын яраагаар болохоор манай ихнэрүүд одоо нэг талтай ингэж ийм ааштай нөгөө талтай ийм ааштай гэж тэнгүүд одоо нөгөө vibe holder гэж ядг нь шүү дээ. Тийм хүмүүс шиг юм сонсогдоод байгаа байхгүй юу? Зүгээр гой бацж чадгүй. Төрний нэг юм ч хариултаж байхгүй юу? Сайхан ааштай муухан ааштай бацх их ч хамаагүй гэж байхгүй юу? Чи ингээд аланда чамаг цаа гэж аюу гоё чи тий? Тэ чи гоё хэлж байгаа. Базууруу цаанаа явдаг гэж байхгүй юу? Одоо ингээд манай ихтэй ингэдэг байхгүй юу? Нэ араа мараа гэж тэгж дуудаж тань. За бүтэн нэрээр дуудаад эхлүүлж тэгэл заас яас юм болоо гэж бодох дүргэн шүү дээ. Энэ падре байна. Ялтах бай гээл хэлэх юм бол тэгэл юм бодно л да. За нөгөө одоо нэг нэг хідэн уран бүтээлтэй байна. Хідэн клиптэй байгаад байна. Сүүлд бас энэ нөгөө продакшнаас өөр бас нэлээ олон клип дуунууд хийсэн юм шүү дээ. Сүүлийн тий. За би продакшнаас бол яг
жил гарын хугацааны өмнө л гарсан. Тэг гараад өөрөө продюсертэйгээ нэлээд After Land Records гээд байгуулсан. А тэгтээ одоохондоо ганцхан артисттэйгээ ахуна гээд бид нэр одоохондоо гоё чанартай хүмүүс гаргаж ирэх гээд холбогдож байгаа хүмүүсүүдийг ер нь бол за төрүүлж байгаарэ л гээд байгаа. За тэгээд гаргасан уран бүтээлийн хувьд гэх юм бол нийтдээ 2 цамгатай. Эхний цамгын дээр 12 дуу, одоогийн энэ цамгын дээр болохоор 16 7 дуу. Тэгээ инструментал бас нэмбэл бараг 2 хөрхөө хаа. Тэгээ тийм байгаа. Аа манай Afterland Records-ийн YouTube цуугд дээр болохоор нийтдээ бараг 4 5 6 клип бол цацагдсан байгаа. Тийм ээ. Танай хүн шинэ артист төлөж явах жоо насан ч өндөр. Аав штэ. Гэхдээ нилийн өнгө, нилийн өндөр настай. Тань шиг үү? Нилийн өндөртэй тань болчтой юм байна. Аа. 40 мөч хурж байгаа жоохон гарцсан ч юм уу тийм артист юу нэхгүй юм танах шинээр ихтэй дуулж ихтэж байгаа. Тэгэл ярилцсан. Шинэ артист юу нээж байгаа юм чинь уусаа лейбл юм чинь тэгж л авна. Ганцаараа тэгсэн чинь зүгээр насаараа дуулсан ганцаараа соло өрмтөл ихтэж байгаа артист ороод ирвэл яг уу? Яг гол нь ингээд нөгөө хүмүүсий чи айсцсан гэж юм байгаа шүү дээ. Тэгээ одоо жишээ чи маш шүү дээ. Тийм үү? Энийгээ л хүн нэлгэл яваад. Чи мэдгүй байна. Тэгээ мэдээж багийн ажил юм чи тэгээ ярина шүү. Амар багийн ажил. Түл ингл заа. Ямар хэзүү вэ? Тэг. Хэзүү шүү. Наад одоо чамтай ингээд тулгарна шүү дээ. Чи ч одоо ингээд кофаундер хүн юм чи ингээд артист бол ингээд санал тавиад одоо ингээд ажиллах гэж байгаа шүү дээ. Тэг би одоо яг асууж байгаа. За ингээд урлагт 25 жил болсон зү. Тэгээд нэг юм хипхоп хамтлагт ингээд дуулж байгаа. Одоо яг ганцаараа ингээд хийх гэж байгаа. Үнэн мөнгөнд дуртай. Тэгээд нэг тийм би төвтэй хүн очоод миний мэд ахын танаа артист бол яг үл яах вэ? Мөнгөнд дуртай. Амар дуртай. Тэрийг хасаарай. Одоо жишээ нь би нэг өөрийг арих чи гэдэгтэйгээ адилхан за. Мөнгөнд амар дуртай. Гэтэ чи мөнгөнд дургүй юу? Уу мэдээ түн юм чи хэрэгцээ байгаа шүү дээ. Гэтэ бүр тийм амар сөүлээ зарах хэмжээний тийм амар дуртай бол биш. Сөүл зарах юм шиг байна. Би ч юм өнөөдөр зүгээр байгаад байгаа шүү. За тийм миний нэз. Би өөр хүний тухай асууж чиний тухай гэж хэлээгүй шүү. За тэгэхээр түүл яах вэ? Түүл авахгүй. Авахгүй шүү дээ тийм. А тэр мөнгө дурггүй бол авчих юм тийм. Үгүй үгүй. Гол нь авьяастай байна уу? Тэгээд хамтарч ажиллахад амар байна уу гэдэг тийм ч юм байна. Амар авьяастай. Чин авьяастай. Нэр яг үүндээ айс бас ямар их амар чухал шүү дээ тийм. Цаг байна гэж бүр новштай юу. Тэгээ хэрэлдэхээрээ бүр би чийдээ тулаад би Монголын ээ зэрэглээ од мод чи натаа ингэж ярьцах болоо юм болоо. Уугүй. Өнөөдөр чи яачих вэ? За би юу нэг за би юу нэг хэлээ. Би юу нэг Америкийн од гэхэд болж байгаа өрөмтөд өссөн. Дээд талаа бас ганцаараа мацаар байгаа хгүй наач гэдэг. Чиний тухай юу яриаг шүү. Бэ чи чимэггүй ч одоо хаал орчих жив. Тэгвэл нэнэ зүр зөв шүү. Би чам зинхэд байгаа. Яг тэгвэл лай юм байл шүү цаа яа тийм үү. Би энэ өрөмтөд өссөн баггүй. Захад юм байли. Манай ялтчаг одоо бол гэртээ одоо бол ганцаараа байла. Манай Монголын хоол ялт бол ганцаараа байхгүй. Нэг хэсэг ганцаараа байх юм. Тий. Тэгээд нөгөө яас ихэр гэр бүл нөгөө Америкт ингээд байгаа. Тэгээд манай ялт нөгөө энэ бас нөгөө ажиллаа айчд гоё мундаг зүйл байгаа байхгүй тий. Аашмаар цагаад энд ирсэн баг. Одоо бол айгүй хэцүү байна. Орид бол уйлаастай л байгаа юм байна. Тий. Тэгээд манай хоол гэдэрэг. Тэгээд нөгөө яав гэхээр ялт бол одоо бол хамгийн нөгөө амьдлийнх юм уу төлөвшөх юм үедээ яг нөгөө юу үед дээрээ тэгтэй хэцүү хаал та манай ялт. Яг одоо нөгөө дураараа уу юуч юм тий орой болгон гарч ийн одоо шинэ өчтөр уусан би хутлаа ирэв шиг үнэлсэн шүү тий. Тэгээд нөгөө яг уянаас алдурсан банк шиг байгаа үе юм одоо аахгүй насны энэ насн дээр үгүй юм байж үзэх байхгүй юм чи гэд байнга ялчуд нь гэртэ харьлаа их тэр нь байлаа одоо гэртэ харьлаа хэн байхгүй гоо шүү гадаад байгаа. Тэгээд томоо таагүй хичээж байгаа. Тэгээд бид нар бүрийн хуйга бид нар ингээ нөгөө Air tag ингээ хувцанд нь ойж гэж байгаа шүү танаг мэд. Яасан бэ? Яач вэ? За миний хаалт дээр энэ чам зориулаад айгүй. Эмгтэлээ. Өнөөдөр бүх хаалт эмгтэл байгаа байх. Тий. Юу яана? Хаалт нь бас эмгтэл эргэтэл гэж байдаг. Байн байна. Аа шүү дээ байна. Эргэтэл хаалт юу? Шанс мах. Тэгэд ер нь бол яг бааж нэг талаар хаалт хийж байгаа. Нэг талаар юу вэ? Бисээ нэг Америкт яг ингээ 2 сар боллоо шүү дээ. Аа. Нөгөө монголчуудтайгаа айгүй хуулслаа гэсэн. Нэвтрүүлэгч ингээд гой нөгөө айгүй гоё үтэн шүү. Стресс гэхдээ тэний хоёр цаг стрессгүй гоёд шүү. Тэрийг бити алдараа тэр баажиг хай тэнийг өмнөд өөр хязгаарлаараа гэж хэлж ийлээ. Тэгэхээр яг тэр шиг одоо манай нэвтрүүлэг та бүхэнд эрэг цэник өгч чаддаг бол одоо манай Монсын бүтээгдэхүүн цэник бас яг энэ үнэтэр бибинийгээ давтлаараа дэмжиж сайжруулъя гэд нэг компанид ажил явуулж байгаа юм чинь текст таалагдчихсан. За яг ямар ч юм цэнийг хэмглээрээ тэгээд энэ үед одоо ер нь солонгосчууд чинь ингээд бибиндэр очихдаа ингээд вакуу сараа гэдэг шүү дээ.
Бидний ягаад юм ингээд чиний аав дээр ээж дээр насан дээр очиход чиний найз дээр очиход чиний өгч байгаа шүү дээ. Өдөр нуух хэвээр байна. Тэ. Гадаа бол бид хэд бол угаасаа байнгын хэрэгэлдэг. Дорхлоогоо дэмж. За. Болцом. Юу сэнгэл идэв. Цатаад гацсан юм дээ. Хэрэгэд баг хэрэгэд байна уу? Лиэм хэр хоол иддээ? Мууштай хоолнд маа. Муу юу? Гэхдээ амар аппетиттэй. Би ингээд ийм хоол идэе, тийм хоол идэе гэдээ амар хүсн, крэйв идэг. Тэнгүүтээ яг идэх дээрээ тулаад ирэнгөө жоох идэл татчихдаг. Харин амсаад болчихжээ тий. Харин тий. Ягаад идэх нь юунд байв? Мэдхгүй одоо. Би багасаа аль юм байсан одоо үртэл юм л байна. Цагаан хорхоо мөрхөө цадан мод нэж байх уу? Үгүй ээ, байхгүй. Тийм юм байх. Тэр чинь хүн ингээд шинжилгээ өгч байгаа шүү дээ. Одоо жилдээ нэг мэг ч юм уу тийм шинжилгээ өгөөд тийм асуудалтай юм харна шүү дээ. Тийм юм ингээд. Гэтэл бүр ах цагаан хорхоо хэзээ ч мэддэггүй гэж хэлж дүр. Биний нэг хэсэг болсон ингээд шүү дээ. Ари зүү юувээ? Би жан ийм л хүн шүү дээ. Гүг. Би зүгээр сая зүгээр шинжилгээний үүдээ тайлбарлалаа. Бодоогоо зөндөө го юм асуунаа чамаас бодоогоо. Хоол ид, хоол ид, хоол ид. Тийм, сайхан. Хоол. Экос. Эрүүл амьдралын ус. Одоо чамд энэ 40 гарсан хүмүүс хэрэг айн өгсөн санагдаж байна уу? Ха? Гүштэй. Угүштэй. Надад бол тэг санагддаг байсан бохгүй. Баг багт тэг санагддаг. Чиний насны хүмүүс тэг санагддаг байсан. Гүү. Гүштэй хүмүүс байсан. Амар санагддаг. Тэг яаж бид рүү ирж үздэх нь ч амар байдаг байсан. Годон шиг би ийм гоё биш. Би одоо ингэ зөндөө олон хүмүүстэй. Ийм ийм бүдүү юм гиз мэдтэй ана том томтой. Тэр чинь дуурайч тэр 40 тахнас шиг болыг л хоол иддэг ус ингэ ботх бод хэрч. Одоо чиний үед 40 хүмүүс ямар санагдаж байна? Зүгээр л лидер нас шүү дээ. Аа гоё шүү дээ. Сайн гоё шүү. Хоёул гоё. Зүгээр гоё юм уу? Одоо би сар яг хүмүүс тод ирнэ. Зүгээр гоё дээ. Нэрэд гэж хэлсэн гэл. Йоо, ихтэй зүүр шүү дээ тэр чинь. Тэр зүрөө. Одоо хүмүүсээ нөгөө нэг юу ачлаа тий. Дээр үед 40 хүмүүс гэдэг бол амар тийм яг ингээд хөшин байдаг ус мөхгүй. Тий, тий. Үнийг нэг мэсэж. Одоо бол тий нийгмийн нь бол шал өөр ингээд өчтэй гэхэд ингээд хөшин хөшин. Юу яргаад юу яргаад юу ярьж. Юу яхгүй ч бай залуу явж ийна л гэж. Залуу явж хүүхэн сүхэн сонирхоод гэдэг юм яриад байгаа юм. Тэгэл явж байгаа шүү. Тий. Тэгэхээр ийм л яриад байгаа шүү. Наач наа зүгээр ялахгүй л тий. Гэхдээ бол ер нь бол хүн тиймээ эрэгтэй бол нэг 60 70 хүртэл өөр асуудал байх аа. Аа явж байгаа тий. Гэтэл чиний наснаар бол алддаг байсан шүү дээ бид нэр. Тийм үү? Хэвээр. Харин бас хүйсээс бас болж иж магадгүй те. Та ид чинь одоо миний наснд эрэгтэй хүмүүс мэдээ. Тий. Одоо сэтгэл суд яана би одоо хамаагүй ярьж болох юм бол. Уучлаарай манай багш нар тэгээ удаа доктор хүмүүс үзчихвэл сэтгэл судлаар болохоро одоо 30 эрэгтэй хүн 30-аас дээш болж иж одоо нөгөө ментали мачур А эмэгтэй хүмүүс болохоор 22-оос дээш настай болж ментали мачур болдог гэж үздэг байхгүй юу? За. Тийм судалгаанууд байдаг гэх юм уу? За. Тэгээд тийм болохоор одоо бид нар болохоор одоо илүү нэг мачур болсон гэх юм уу? Төрүүлээд да тэнгүүд эмэгтэй хүмүүс тэр үедээ болохоор арай өөр юм боддог байдаг мэт үү гэж юу? Цалих хутал явж идэг ер нь томоогүй л байдаг гэж юу? Тийм, ер нь бол наад чи судалгаа чийг жоохон буруу судалгаа. Тийм үү? Эмэгтэй хүмүүс 60 хүрсэн салихгүй л дотус утгаа байна. Би тийм юм баг байдаг ус. Уусан ингээл нөгөө үдгэмж үрхэж хахад нөгөө эмгэгтэйчүүд ингээл гэр бүл зэрэг байх ингээл ирээд үмэр үдэг төлөвлөж ингээл гэсэн чинь эргэтийн зүгээр дотор PC мэс явах гэж байдаг гэдэг. Тэгээд бодлоо үнэн бодис үнэн. Юу манай үеийн хүртэл одоо PC мэсэнд тоглож мөглөө. Ер нь аа мөн тийм. Эргэтэйчүүд нөө? Тэгээд эргэтэйчүүд. Юу ч юм 21 гэдэг чинь PC тоглохгүй үед болох юм. Хамгийн гол үе юм шүү дээ. Гүйл тээ. Оо тоглодог байсан тоглодог. Бидний үед тоглодог байсан юм шүү дээ. Чи 20 дээ. Юу тоглодог байсан? Тэгэл тоглож байгаа. Анх анхаа бид нар бол шууд хаалгад үжилж байгаа тоглож байсан. Ханаад. Би 20 настай даа. Игэлд орсон шин. Байх таа. Гэтэ тоглоомыг бол тоглож үзтэй гэж хэлж байгаа. Чи одоо ч тоглож үзтэй. Одоо тоглож байгаа л даа. Тэгээ одоо тоглож байгаа үстэй. Чи ч одоо 40 хүрэхэд юу нэг нас алдаад байгаа шүү. Тийм. Тий. Тэгэхээр бодохоор чи ялгаагүй л байна л даа. Тий. Чи юу юм PC мэс юм тийм юм тохол юм байна те. Чиний нэг сонирхолтой юу юм? Дуу гэж юмс өөр шүү. Аа хобби моби юм байна юу? Яг уу юу хичээлтэй л дуртай. Сэтгэл судлалын ямар нэг юм подкаст бай, номнууд бай, одоо хүн яагаад ингэдэг, хүн яагаад зүүдэлтэй юм ч юм уу те. Хүн яагаад юм сэтгэл хөдлөлт орохоор юм үйлдэл хийдэг юм ч юм уу. За яагаад зүүдэлтэй? Одоо хүний нойронд дөрөв үе шат гэдэгхгүй юу? Тэгээ REM нойр гэж байгаа. REM нойрондоо хүн ихэнхдээ зүүдэлдэг. Rapid eye movement гэдэг англи хэлээр болохоор тэгээд
одоо тэр зүйл нь ингээд урт хугацаанд үргэлжлэлдэггүй. Ер нь бол хинхтэй одоо жишээ та бүх хугацаанд унтчихлагээд 10-15 минут ч тийм үү. Тийм номнод байдаг юм а. Би зүгээр тийм юм унших дуртай л гэж байгаа. Ер нь тэгээд уншаад тэгээд яг зүйл гэдэг нь бол одоо бол ойлгоогүй байна. Аа, ойлгосон. Ойлгосон биз дээ. Тэр яг гоё. Тэр яг яагаад зүйл гэдэг гэж аахгүй. Яг хо тэр чинь ингээд дандаа өөр аахгүй. Одоо жишээ нь хаа яамаар хар дартай. Хар дарах уу? Одоо зөндөө олон шалтгаан дээрштэй. Та ингээд сэтгэл одоо гутралтай байж болно. Эсвэл ингээд anxiety буюу сэтгэл төвшөлттэй байж болно. А эсвэл одоо нэг яг унтхыхаа өмнө хүнд хоол идсэн. Эсвэл дээш харж унтдаг ч юм уу. Эсвэл юм бүхчин морчинд унтсан. Ер нь яг яаж унтчаа хин хаана хөрөө шалтгаална. Зэг чиний хэлсэн шалтгаан нь миний унтдага бүх шалтгаан. Хүнд хоол зүүдлэх ямар ч боломжгүй байд. Хүнд хоол идсэн дээш харж унтдаг. Бүхчин мөрөө. Бүхчин мөрөө бүх юм байгаа хөөхгүй. Дээрээс нь наадах чинь нэг жоохон айлах чуул тэгэл дуусна шүү. Бис энэрэ. Чиптэй ганцаар унтгах сайд гэнэ. Гүн. Гүртэй ганцаар унтгах сайд гэнэ. Нэр үгүй сайхан. Гүртэй одоо юунаас айхав та ганцаар. Аа, бүр ингээд гэрээхэн юу хинч байхгүй гав ганцаараа юу? Аа, тэгж сууд. Гүртэй та гэрте юм чи гайгүй үстэй чи. Гайгүй штэ. Юу нь бол гайгүй. Гайгүй штэ. Тэг бид нар чи хизээч нэг тэгэл шууд за одоо унтъя та гэж ороод цаа шууд унтдаг штэ. Энэ дунд нь нуц муцсан оролт нь хитэн бие тухаж үзэн ч юм уу. Нэг тиймэрхүү юм хисээр байгаа тэгэл орой болгоод унтдаг штэ. Чи одоо гэртэй ганцаараа юу яаж найж нэр юм жоохоо. Хайс тэ ихний хоёр хоногоос ийгүүлсэн шүү. Харахгүй юм яа. Хараа түрүүний хаа. Би яагаад ихний хоёр хоног нь чамайг айлгаагүй юм бэ тэргээд. Юу юм бэлээ? Аа? Жохоо юу юм бэ? Жохоо муухай наас тэ. Айлгаж яах гэж байгаа. Юу ярьж байгаа? Одооноос чи бүгдээрээ бивнийг айлгаж шүү. Зүгээр байхгүй шүү. Би чи ингээд нэг нэгэ хүлээж байгаа одоо шүү. Одоо үйдээ. Манай нөө Баска гэдэг найз нь байдсан шүү. Хүлээж хүлээж хаана явж байгааг гэртээ ирж байгаа гүтэн гаражинд нь нугдчих байгаа. Гаражаас бууж гараад цочоод өвчөд шүү. Яа ямар хоббитэй юм бэ? Гү тэргээр харуулсан ихтэй хүн ширсээр яг тэр нэгэ байдаг юм байлээ. Тэгээд тэгээд энэ насан дээр ч очиход тэрнээс кайф авдаг болчтой. Гуур юмнаас кайф авахгүй байл. Зүгээр PC-гээс кайф авч таа шүү. Одоо яг амьд талцаан дээр гоё нэг чадчих кайф авч шүү тэ. Би энийг зөте яг мартчих яг ихний хоёр хоног. За яг байж. Зүгээр ахад 7 хоног чи ганцаар авах юм чи тэ. Гайгүй гайгүй. Одоо гайг болсон. Тий. Ер нь зүгээр яг ингээд юу гэсэн би нэг юм бас хэлээ гэж бодсон. Энэ бис энэ 2 сар ингээд одоо би энд ингээд өдөртөө Монголд ингээд үйл ажиллагаанд оролцоод юм. Монголд байх мэдээлэлтэй ойрхон болохоор нэг үндэ юу болоод байгаа юм тий. Нэг жишээ зүйл юм бол ард нь байгаад байгаа ч юм ингээд нэг юм сонсоод юу гэдэг. Яг гадагшаа очих зөвхөн мэдээлэл авах хэрэгсэл баг Facebook болчтой. Тэнгүүд нь гадаад байгаа хүмүүсийг энэ Facebook ч зүгээр хордуулчих юм зүгээр утчих юм. Би сүулдэ ингээд стресстэй хэлж байгаа юм. Би эцэж Монголд байхдаа тийм Facebook-ийн стресстэй. Би эрэхтэн мэдээлэл авах хэрэггүй мэдээлэл байдаг. Тэгэхээр Монголд энэ бат шиг хүртэл стресс болж байгаа юм чинь янз янз шүүмжлэж байгаа чинь аим стресс болдог байл шүү. Мон гадаад байгаа монголчууд үнэхээр утчих дим хэлээ байх. Тэрийг бас жоохон бодвол зүгээр юм байл шүү. Энэ талаар доо гэдэг үү гэх юм. Шүү захаад үү. Чи ер нь дууны санаанууд гээд ер нь яаж орчих вэ? Түрүү хэлсэн шүү дээ. Тэгэл зүгээр дуртай үдэл дуртай дуугаал. Дуртай дуугаал сэдэв мэдв гэл өө ингэж бодоод модоод гэж юм. Одоо тэр би энэ талаар дуу хийх гэсэн юм да гэсэн зорилт морилт байхгүй зүгээр чөлөөтэй ингээл явах. За, бүэ зорилттай битгий юм уу? Үгүй хамгийн сүүлд нөгөө гойлон гоё штэ тий. Тэрийг болохоор амраах та уулзж байгаа амраах за миний дүү яг ийм юм хийх гээд байгаа юм шүү. За одоо чи киногоо үзчих гээд. Надаа ямар ч катгүй ингээд ногоон дэлгэц мэлгэцтэй киногоо бүтнээр нь үзүүлээд тэг би ингээд үзчихэд за гээд тэгээд нэг ийм юу аваад бичсэн баггүй юу? Тэрнээс өөр нэг тийм амар зорилготой аа тий. Тэр бол дахын нөгөө хамт тусан дээд штэ one shot. Тэрийг бас за одоо ингээд одоо хүн ингээд нэг shot угаад халтагдаа гэж хэлэхдээ би ууж үзээгүйсэн заяа. Тэгээд тэрийг бол яг цэвэр төсөөлөл. Тэгээд тэрнээс хойш бол одоо амар удаг болсон гэж үү? Үгүй. Үзчихсэн биз дээ тэрнээс хойш. Тэрнээс хойш. Аа яагаад one shot гэдэг одоо энэ үзэх хэстэй мэрэл үзсэн юм бэ? 21 хүрээл үзтээ юм тий. Чигтээ 21 хүрээг байхдаа баранд ордог гэсэн тий. Үгүй. Дуулах гэж баранд ордог. Тэрнээс юусоо ордгоо. Энэ зум бол алсан юм дий. 21 хүрсэн юм чинь. Үгүй би агаа хараа ингэ гардгүй би. Юу гарахгүй. Би тийм баар маар тгийж явах дурггүй. Хүн ингээд олон хүнтэй газар би амар дурггүй гэх юм уу. Ганцаараа л гэртээ ахвар гэдэг юм байна. Ёй. Тийм бас байхгүй. Байхгүй. Тэр айгүй том хөвгдөв шүү дээ. Аа. Тэ хаа нэг найзуудтайгаа бол уулзсан шүү дээ. Манай найзууд үзчихвэл бас гондо шүү дээ. Мэдээж гадаадаас найз маань ирлээ. Эсвэл явах чинь маань очих нь их юм бол бай тий. Йоо яа хитүү. Тэгээ баяртай маяртай гэж
гаргаж өгнө шттэ. Тийм ээ, тэр тодорхойлтоо. Ер нь аав ээж жоохон чангу ер нь. Уу, манай ээж бол миний өстө юу дуртай хэлэгдэг хүн байдаг шттэ. Тэгээд нөгөө хад багасаа тэгээд ингээд юу дуртай гэм хийгээд өссөн болохоор угаасаа л би 10 жилтэй байхдаа ном уншаад тэгвэл эн тентхийн олимпиад ч юм уу нэг тийм юм уу дарцаа. Ер нь жоохон нэрд төгтөөсөн баггүй юу? Тэгээд ер нь нэг тийм өөр юм сонирхож буруу зам руу орох ямар ч зэгдэл байгаагүй. Тэгээд ээж бол дуртай юм л хэлэгдэв. Энэ нөгөө нэг одоо ялангуяа бүтээр ч нөгөө нэг охтодтой хүмүүс. Тийм учраас нөгөө одоо тэгээд дээрэс нь одоо чи бол нөгөө өсвөр насыг туулаад айгүй ойрхон дуулаад дуус саяхан дууссан юм баггүй. Тэгмээ өсвөр насанд ингээд хүүхд ингээд татгшаагаа болоод байт ингээд л тай. Тэр үед нь би саяхан нэг подкаст сонсож байсан чинь тэр хүүхд ингээд өөрөөр нь байлгачихаа. Тэ чи өөрөө өөрийгөө олох гэж ингээд тодорхой хүнтэйгээ ярилцж байгаа тэр үеийн яг тэр үеийн охин хүүхд төр чинь одоо чам дээр яаж илэрдэ чи ингээд өөрийгөө гэр бүлээсээ тусгаар тусгаарсан уу? Яг тийм тусгаарлах юу бол байхгүй. Гэхдээ би тийм их юмэлт ярьдгүй байсан. Тэгээд ер нь бол яг өсвөр наснаасаа ахуулаад нөгөө гитарын корд барьж сураад тэгээд дуу бичиж эхэлсэн. Тэгээд яг өсвөр насны дээр болохоор миний хийдэг юмсан юм одоо ингээд харах өөрөнд дотор дуу бичиж сонгосон. Өөр юм бол гэдэг. Түлт угаасаа ганцаар гэдэг байхаас айхгүй юм. Тэгээд тийм ч тэй жоохон сонио. Манай ээж надаас тэгвэл юу гэж айх вэ? Тэр угаасаа айхгүй юм. Би ингээд олчдаг байхгүй нэг юм ягаад айдгүй гэнэ. Ялт бол чи тэгээг болохоор таагаад байна. Гүү би ихтэй амар аимхай. Гүү амар аимхай. Ягаад чи тэр үед л айдгүй байсан. Одоо ингээд манай галын өрөөний наадлалт коридор гэдэг хэвгүй юу? Коридор байдаг байсан хожим байранд. Тэнгүүд галын өрөөнийхөө гэрлийн унтраачаад манай хөргөгч нөгөө болонд нь тэг хөргөгчнийхөө урд гитарт ингээд харанхууд суулт. Чи могоноос айдгүй. Айдгүй. Гүү мэдгүй нэх ойрхон байж үзэг болохоор мэдгүй шүү дээ. Ойрхон байж үзэхгүй. Одоо үтхүү. Нөгөө могоо айдгүй дээ. Хээ гэдэг. Наад цааш цаагур төрөлдөө. За чи аавтай мохоо. Наад зэрэгт хадах юм уу? Зүгээр хатах нь гэсэн. Хатах нь гэсэн. За маавар. Ой чи айдгүй. Аа би хөдлөж болох юм уу? Зүгээр одоо хамаг хөдлөөр хараа хатсан шүү харин зүгээр. Уурлаа шүү. Уурлаа шүү. Шууд ингэ эргэж хаал ингэ юм шүү. Одоо ихтэй жоохон хосолч хосолсон байна уу? Сайн тий. Хоц хоц чих гоё юм байна. Хоц чиг нэг юм шиг л байж шүү. Цүнх шиг л байна. За аваарэ. За одоо бэж чих ингэ нэг төрөл дуустал ингэ байна. Уухай штэ за. За. Ихтэй халуун байна уу? Эсвэл би могоноос өгт юм байна. Тэг бүүт юм шигс тий. Тийм гоё. За өнөөдөр манай нэгтүүдгийн ивент гэчэр могоо. Үчиж мөр айж маяггүй байх юм байна. Мондог штэ. Амьд могоог бас яахгүй юм тий. Тий. Тэгээ бас мундаг. Чи нөгөө юм нөгөө том аалз үдэжтэй нөгөөний зав. Трантула юу? Тэрний сайх уу? Ань штэ. Нүг үстэй. Тэр байх уу? Апас байх штэ. Үгүй. Яах юм бэ? Манай өнөөдөр зоопарк ивент гэж байгаа. Жохон байж байгаа. Чон мондлоод ороод. Илтэн мэлтэй гэдэг. Бүгдөнд юм. Өнөөдөр чиний нөгөө төр зоопаркийн нэг ороод. Нистик жоомом гэдэг бүгдөлд юм. Хайд магаар байхгүй. Тийм ээ. Нитүлгээ. Манай нитүлгээ шинэ дээ өлтөрсөн. Цагсаар жирсэн яргалаад байна. Яргалаад дуус. Тэр нөгөө юу шүү дээ. Нөгөө боловсруулалтын нэг шоуч бидний ордог шоуч юу вэ? Айдс найддаг уу? Харах уу? Төнөр аа. Тэр үл амир тий. Бид яг үндэс эвгүй юм бэлээ. Тэгээс үүдээ нөгөө манай амар чин стресстэй бүр. Яа би яах гэж ирвэ гээ. Жигтээс ингээд хүн чинь хайгаад айснасаа болоод стресстэй нэг гэр бол хахар бүр өрөвдөж байгаа юм байна. Би чадахгүй юм лээ. Би бүр ороочгүй. Угаас албар ороогүй шүү дээ. Тэгээд хаагаад. Би бол угаас чадахгүй гэдэг үнэн хэлэн байсан шүү. Би бол ингээд ихний даалгавраа биелүүлчихэд би ингээд нөгөө хасагдсан бохоо. Тэг хасагдаад доош явж байхдаа би 50 наад цагаан унжил. Би 2 дугаар шатны томдлыг үзэхгүйгээд над шаргалтаа унжаалаа шүү дээ. Тэр дээр бах тий. Тий. Чи ихтэй яг цагаат дургайгүй байна. Гүү гүү би ч амар аимхай. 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 Чи нөгөө одоо ингээд 21 үрц хийж байгаа гоё гоё юм ярьж байна шүү. Энэ хайлтурлыг юу гэж боддог вэ? Яг чиний насан дээр яг хин насан дээр 17 8 байдаг. Ромео Жулиет гээ аймаа хайр дурдсан ордог гэсэн. Чи уурсан уу? Ромео Жулиет ч 12 таа шүү дээ. Оо, бүр тийм их уурсан юм уу? Гүй. Би зүгээр тийм төрлийн хайр гэж хэлсэн шүү дээ. Аймаа амар гоё шүү дээ. Амар догтлдог, амар одоо нэг хүлээдэг, өмнөөс нь юу ч жолоог байхад чаналдаг те. Одоо бол ихтэй тийм байхгүй л те. Тот тийм хамаагүй л тоо. Тэр нь аягүй жоохон муу тосолчтой байгаад байгаа ч үгүй яа. Одоо нэр манайхаа юм. Тэгээ манайхаа хэлгээд манай одоо одоо.
хүссэн эзний хайр болдог чинь. Хүссэн эзэн гэж нэг жилгээд. Тэ тэ. Нохоо, хүссэн нохоо очоор гэж. Үлчиж та юу вэ? Үлчигдэж манайга нэг юм л гээд. Нэ нэ, сингл байгаа. 21 настай үстэй. 22 үлээ одоо. Одоо 22 үлээ. Одоо үлээ тэ. Уу хайр дурлал. Мандтуга уулт уура гэсэн байж байгаа хэвчээ. Тэ. Юу ингэж мэн гэцээ зүгээр. Аа өнөсөнд өгдөг шүү дээ. Араа. Нэг амар үтчих чий. Ээж юу нэв яах вэ? Хорих уу? Хүмүүс өөрхийг хорих уу? Манай ээж бүр нэхэд үтэн шүү дээ. Нэхэд идэв шүү дээ. Одоо суу хүүхдээ гарах гэдэг үү тийм үү? Намайг нэг дээр курсэд байхад манай ээж намайг мөнөөг одоо төрчөл хүүхдэн хамт өсчин дөө гэд. Би юу ирээд байгаа юм? Өөрөө хүүхдэрээ багч юм би гэдэг. Тий, өөрөө хүүхдэрээ багч чинь. Оо, цацаа. Ээж бол юу вэ? Ээж бол өстө хүслэн болцсон байна. Тийм ээ л да. Тэгэхээр чи тэгээ тэр хүслийн юу нэр одоогоос нь бэлэл гэдэг хэр ойр төв? Ойр, юм хэр ойр? Холоо. Холоо, холоо. Багархалтайгаар хэлж халаа гэж. Гэвэл тэндээ тэр одоо гэж болсон ч нилийн хоолой. Нилийн хоолой байна заа. Тийм ээ тий. Одоо насан дээр гэхдээ одооны хүмүүс өөрчлөлтэй. Нүгэл мандал чи тэнийг баг мангар бахта суугаад гэдэг хүмүүс байгаа тий. Зүг. Муу юу юу эсвэл тэнийг бахта суух хэрэгтэй. Тэр үнэн шүү. Эсвэл юу тэнийг эсвэл аим төлөвсөний гадаа бүр ингээд санхүүгийн ирчлөө мөн өндөч тэнийг гадаа суус. Ийм хоёр юм. Энэ хоёр голд нь юм байгаа тийм юм байна. Тий. Тэгээ хатгаа болоогүй л. Тийм үү. Болог сайхан одоо явж шдэг юм байна. Энэ болтол тэгээд зөндөө юм болш. Чи ер нь тэгээд хайр дурлал бол тэгээд холоо хоол гэл байж байгаа юм бэ? Багис ийм үү. Пур алтууда. Яа. Нэний ингээд нэг айгу ангман гэж гайгүй байна ингээд ороод ирсэн чи. Хот бол. 10 жил 10 жил шинэ Син хүүхд манад ирлээ гэсэн чи дүүсээ. Хот байцсан юм шиг. Илүү алдчихсан юм шиг байна. Шинэ бүртгэл хийгээд байсан юм шиг үстэй. Гайгүй үстэй. Гайгүй үстэй. Шин мөн залгаа штэ бид нар чинь тэгэл. Залгаа штэ. Уцаа байна. Байна уу хин гинэ? За би унтчихээн. Тэгэл тусэл юу нь ярьж мэрэхгүй штэ тийм юм те. Аа за. Гэтэ ер нь нөгөө үнтэг бол ярьмаас тийм нөгөө хайр дурсан үнтэг бол заяага залахгүй байна гэдэг нь үстэй. Тийш тэгэж тий. Тий, тэр үл өөр өсөн тий. Өөр. Тэр залуудыг хайчих юм гэж асууж байхгүй юу? Тэр залахыг хүлээдэг залуу хайчих юм. Хаа н ёо. Хизээ холдчих тэр хизээ холдчих байгаа тий. Анхны хайр дурлал нь хэдэн нас гинэ? 12 гэж арай биш үстэй тий. Мэдгүй. Чиний нэг том юм гэж юу юу? Том болохоор зо цомог асуусан чи төрүүгийн төрүү жил төрүүгийн тэрний төрүү жил тэр дээ дүмжгэд цаг зэм бол юусэн нэг цаг жоо юунд та жоо моё юу нэмхтэн угасаа нэг байдал юм уу надад зүг чиг энэ юм дээр муу л да мэднэ гэтээ яг тэр сайн нэг тэр цомог гарсныг бол одоо айгүй амархан хэлмээр яадаг төрүүч гэсэн гарсан байгаа шүү дээ нэг олон цомог гарцсан юм шиг 100 цомог гарцсан юм шиг яг юу вэ төрүүч бишээ тэрний төрүүч хүлээ гэдэг тэрний төрүүч хүлээ төрүүний төрүүч гэдэг бүр би бол хайчлаа чи сайн тийм юу эсвэл сэтгэл зүучж байгаа юм тийм бид тооны хичээнд огт суухгүй байж байгаа юм болж тийм үү манай яалт тооны тооны аа сэтгэл судлал тоорд юм уу нэгээр гүрт нь ордог байх төрүүгийн төрүү мөрөө гэдэг тоолох юм тийм Тэр чи хэдгүүр ингэ тоо юм бэ? Айлгууд бод тоо юм бэ? Таман тэний 11 төрүүгийн төрүү мөрөнд авах уу? Хоёр талаас ихтэй бүр ингэ байхгүй хаа. Амар өндөртэй юунууд ирэх. Гэтэ төрүүгийн төрүү мөр гэж байдгүй хаа. Байхгүй. Би ихтэй тоонд тэр юм байгаад. Тэр юм гэх юм бол төрүү гэхгүй тэгштэл гэж юм байгаа. Төрүүгийн төрүү мөр. Аа төрүүсэн морь зэрэг төрүү мөр. Япанкола. Дайчтай юм да. Тэгээд гоё юм аа шууд тэгээд. Ээжтэй гоё мэнэ. Ээж гоё. Миний охин та хамт өсчихсэн шүү дээ. Ээж гоё юм даа. Хамт өсгөх гэдэг нь ээжүүл дэрс тээ. Үнэ. Айлын хэд юм бэ? Айлын дунд.
дунд юм уу? Тийм дунд. Дээрээ. Дээр ахтай дор охин дүүтэй. Охин дүүтэй. Айл ихтэй гол байх юм. Дунд охин амар тийм юу гэдэг хэвээр уусаа. Ангар юм юм. Амьдрийн тийм бүх юм ингээд гоё. Тэгээ угсаа хаягдцсан хүмүүс зайлан дунд. Тийм тэгж яддаг шүү дээ, тийм. Тийм бие даацсан хамаагүй өрчлөлтөө байдаг. Тийм энэ бүх юм ингээд. Ер нь тэдрэг хэцүү юм байдаг гэдэг гандаа айл дунд. Тийм. Би бол жоохон зүр ингэж бод. Айлын дунд илүү юм боддог хүмүүс болдог. Амдлын юм аяг өндөр болчтой гэж боддог. Юм боддог. Том ахвал одоо жишээ нь ингээд хариуцлага үлээдэг болчтой тий. За чи дүүнрээ тэгэхтэй шүү. Шингэхтэй шүү. Багыг бол ихтүүлж. Баг бол ингээд тэнд ингээд бүдэр ингээд байж байгаа шүү. Тэмүү тэрэн дунд дунд хүүхд яг хөхөр. За би яаж ингээд амьд явах уу? Би яаж хайр хүрдэх үү? Хаана хэний хордуулах уу? Ахыг яаж хуулах уу гэх тийм их амар болж байна. Айгу хорчин болдог гэдэг юм байлээ ер нь. Гэтэ айлын дунд тэрнээ би эмээ дээрээ ихэнхтэй байсан. Тэгэхээр ер нь нэг тийм амар. Яасан муухай л тийм. Тэр чинь цөлдөг юм шүү дээ. Тэр чинь дүүдийн цөлдөг. Ирөө очих л байгаа шүү дээ. Үгүй үгүй. Чи айгийн баг байсан ч цөлөхгүй. Би шууд хүн нэг чинь юу ч хацаж дээ. Чи дүүчин байг болгоч хацаж байгаа байхгүй. Яа гайхалт. Гайхалт биш ээ. Би зүгээр энэ амьдлын юм байхгүй. Амьр амьдлын үнэн байхгүй. Амьдлын бүхтэн үнэн байхгүй юм шүү дээ. Цөлөх шүү дээ. Эмээ өгөөд би ч бас эмээ дээр цөлөгдсөн байхгүй. Тийм. Эмээ нэр тэр цөлөгдөж амьдрах гоё л байдаг л гээд. Гоё шүү дээ. Эмээгийн хайр гэдэг. Аав ээжийн хайраас бүр илүү шүү. Тийм амар гоё. Шал өөр. Аав ээж бол их ихтэй загнах байх. Эмээ загнахгүй шүү дээ. Нэр нэр. Тэгээ жоохон гэхдээ аюу гоё зүү хүн болдгоо шүү дээ. Эмээд өссөн хүмүүс юм. Эмээтэй харалтаа. Тийм байна, тийм байна. Тийм зөв шүү дээ. Зөв хүн зөв байхгүй. Гэтэ жоохон хорч нь уу юу чи? Дайр дунд юм чи? Юу гэсэн хорч гэдэг нь? Хор гэдэг үнэ хор найруулаа хордуулдаг гэж байна. Тийм юм дургүй. Хор мор. Гүү гүү. Тэ чи муухай хор мш шүү. Би ингэжсэн байхгүй. А ингээ юмны балансыг тааруулдаг гүү гэж. Залч юм балансыг хамгийн тааруулдаг. Таарвал. Тэний нюансыг олдог хүн болдог. Тийм. Би ингэжсэн байхгүй. Баг багтаа ингээд манай дүүч надаас 3 дуу. Тэгээ би ингээд нөгөө тэр үед ингээд зургт ингээд байж байгаа зургт нэг юм бууч ингээд дээр үеийн зургт чинь нэг юм дээш дээш хөдөлгөхөд ингээд нөгөө дуу муу ингээд багцдаг тийм юм хугалцахгүй юу. Тэгээд хугалцаад орой ирэхээр халуулан даа гэж бодол байж байгаа шүү дээ. Хаал гонгоц чимэл төрүүлж байгаа. Энэ заяа зургтын хугалцаа гэж төрүүлээ хэлчихэж байгаа байхгүй юу. Тэгсэн чинь манай дүүч нэг үгүй наад чи өөрөө тэгсэн ингээд тэгээд ээж авд худлаа хэлцсэн зоолоо залууж байгаа байхгүй юу. Яг юунаас ш Тэмэрхүү юм хорны юм дунд айлын дунд хийд юм бэлээ л гэж байна. Айлын дунд юм уу? Тийм би бас айлын дунд тал. Гэтэ жоохон айлын дундуун дундаас бол хамгийн тийм сонир. Би олон айлын дунд юм. Юу нэг юм айлын дунд гэж хэлээгүй тийм дунд. Сонир тийм. Айлынчгүй. Хин чи? Айлын дунд нар аймаа ухаантай байдаг юм түрүү ярьдаг шүү дээ. Хамгийн ухаан мөн. Ухаантай гомцтой. Тооны хагуулт яваад яваад л юм шүү дээ. Наа, нэг сайн зургууд байсан шүү. Тэр сайн зургууд байсан. Сонссон сайн гэж. Төгсөлтүүд нь бол сайн л байсан. Тэгэхээр баггүй. Гэхдээ тийч нэг өөр л дөө. Анг болгонд сайн хүмүүс муу хүмүүс гэж үздэг шүү дээ. Тэгэхээр бодчихгүй өөрөөр хэлбэл сайн хүмүүс нэг таарч байгаа юм. Их хурлын мөрөлд л байж байгаа юм. Муунууд нэг дэлтүүд дэлтүүд дэлтүүд. Чи хэзээ сурдаг гэсэн юм бэ? Хэд сурдаг гэсэн? Би онц сурдаг. Энд чинь нөгөө нойр гэдэг үгсэн шүү дээ. Аа тийм тий. Наа чинь бол байнга онц сурна л да тий. Гэтэ онц сэтгэхийн хичээлд анхаардаг хүмүүс ямар байдаг юм бэ? Яг хоо миний зорилго болохоор би ийм байсан байхгүй. Аа гадаад их сургуульд явна. Тэгээд би ингээд өдрийн цагаараа ажил хийчээд тэгээд биш ээ өглөө хичээлдээ авчаад аа өдөр нь ээж манай ээж төр эмнэлэгт хэвчихсэн байсан. Тэгээд эмнэлэг дээр ээж тэр очиод тэгээд оройн нь а дуу ажиллаа хийчээд одоо тэр чинь 9-9-с сарж байгаа шүү дээ. Тэнгүүтээ англи хэлний орой ангид зүтдэг гэсэн байхгүй юу. Тэгээ 10-аас 11-12-ийн хооронд яг тийм юу нюанстагаар ажиллаад яг гадагшаал явж сурна гэж бодож байсан. Тэгсэн чинь гинт сургуулаа төгсгөөс өмнө нэг гоё дуу хиймэгч юм шиг тэгээл продюсерлогоо нэг дуу явуулаад зөв гэж ирээд уулзчих гээл нэг клип игээл за хэдүүлээ гэрээ хий гээл гэрээ игээл. Тэгэл миний гадагшаа явж сурах бодол ихтэй болсон байгаа маа. Тэг хүмүүс рүү орчээ. Тий. Хүмүүсчд айгүй хөрх хөгтүүд сурдаг сургуульд би баян ярьж байгаа та. Тий. Тэрийг бодоод орчуу яач вэ? Юу нь яг уу мэдгүй аа. Мэдгүй. Бас хүмүүсд ингэж ишлэн. Үгүй эгүү. Тэр хөгтүүд их байгаад идэхтэй. Амар гоё загварын чиг хандлагатай хувцсалдаг гэх юм уу. Одоо би чинь яг энгийн үедээ бол тийм загвар магвар л байхгүй шүү дээ. Тийм зүгээр сайхан хөдөө өмсөөл юниумд өмсөөл пүүз өмсөөл тийм пүүз өмсөөл явчихдаг. Тэр нь бас харамт тэр чинь амар юм шүү.
Амжин гэхдээ эмхтэн хүнд яг нэг тийм өндөр өсгөхөд өмсөх хэрэгтэй. Ер нь сонсон байх хэрэгтэй юм шиг санагдсан. Би одоо жишээ нь юбүмүбүг палаж палаж өмсдөг шүү дээ. Өмсөхгүй тий. Тий, зургийн авалт маалтан дээр ер нь юб палаж өмсөхгүй шүү гэдээ наа нь өөртөлчлээд хэлчихтэй. Хэлчихтэй. Тий. Өөрт тухгүй байх. Гэрээ бүрийг хараараа мараа тэгээд чи чадахгүй төч чадахгүй өндөр өсгөх юм шиг баахгүй. Тэгээд загвар өмсөхтэй л өмсүүлдэг. Би бол чадахгүй биш шүү. Тэгээд ялт юм байна. Бас болоо олно. За манай Аялтаа нэг ганц юм яваач. Тэр юу байв? Тэр энэ манай наад урдч Nescafe Gold байна. Энэ баг байхад Орос реклам нар юусуу жоохон кино гардчихгүй дондор Nescafe Gold. Nescafe Gold одоо Япон явуулах урамшуултай аль юу 10 зарлцсан байгаа юм байна. Урамшуулт худалдаа. Кафе 10 сарын 15-наас 12 сарын 15-ны хооронд урамшуулт тулд явагдана. Хамгийн гол нь яаж цуглаанд орцох вэ? Та Nescafe авсан e-баримтын нэг баримтыг Vubox бүртгүүлээд Vubox бүртгүүлж юм л та нэг цуглаанд орцоод энэ цуглааны ялц нь аа нэг Японд явах хэрэг iPhone 15-аар зугаалаг зурдаг байт олон одоо шагналсан болох юм. Таблет байгаа юм. Nescafe Улаанбаатарын бүх сүлжээ дэлгэрүүдээр зарж байгаа. Эндээсээ зур шууд нэг аз супер азт нь болох Японд явах юм шүү дээ. Ой, энэ бол миний очиж үзчихсэн хамгийн гоё. Монголчууд Nescafe тех тэр нэртэй юусэн бол боцсон баха. Рекламаас нэг хүүхд тог. Бидний жоохон бахас ер нь мэдэх юм баг шүү тий. Дээр ер нь нөгөө сэтгэл судлаач сурч байгаа хүнтэй их ажилдаг болох. Хүнийг их ажилдаг болох тий. Аймар ажилдна. Тэр одоо ингээд дотроо за энэ ч нэг юм хүмүүс байдаг л дүгнэлт хийдэг болох баг тий. Тий. Ер нь бол чиптер гээг үгүй болж байгаа. Ямар хүмүүс байна гээд тэгээд баажиг ингээд хараа зүгээр өөрөөр ингээд дүгнээд хэч. За би ч яг урдгийн юм чинь. Би яг юм ихтэй. Мэдчихэж байгаа байхгүй юу? Баажиг ингээд суултаал, давуутаал, новшийн зан, сайн чанар ингээд бүгдийг мэдчихэж байгаа. Гүүгүү тэгээд чамаагүй шууд тэр чинь шууд дүгнэлт хийх байхгүй юу? Тийм ами. Яг ч наттай нэг хоёр цаг ярилцсан шүү дээ. Тийм. Тийм. Тэгээд одоо хэдүүлээ орж байгаа бараг цаг ярилцчихсан шүү дээ. Тэгээд одоо бол чиний анхны шалтгаан чимээр авч байгаа байхгүй юу? Тэгээд энэ чинь дараа нь бид нар хүмүүс чинь багштай өгч чинь. За энэ хүн ихлэд нэгэндээс ялтас эхлэв. Дандаа тэгж болохгүй шүү дээ харин. Энэ чинь ёс зүй талдаа таахгүй юу? Бид нар эхний одоо уулзалтын дээр цаг 30 цаг уулзлаа гэж бодоход тэр хүндээ дүгнэл бичдэггүй байхгүй юу? 10-12 курс имжлэгээ явсныхаа дараагаас нь сүлдэн дүгнэл бичээд яах вэ? Гэхдээ энэ нэгтлж уусаа алдаатай нэгтлээ. Энэ юус алдаатай нэгтлээ. Би юуг нь дүгнэх юм? Гэхдээ хараад шууд хэлэхгүй юу? Би энэ бүдүүн юм мэддэг. Би шууд энэ л аргич юм байна гэдэг удаан. Ахиас гарах имжлэгээд явах хэрэгтэй. Би бүгдээр яваадсэн. Юу шууд хэлэн. Би нүү удаан нүрэн дээр нь шууд хэлдэг юм байхгүй юу? Би шууд хэлэн. Чи бол бүтэхгүй гарах нь. Удаан нүрэн дээр чи шун мөн айд юм биш байд юм биш. Бүгдээр хэлэн надад чи. Гэтэл энэ одоо чи ингэж сэтгэл судлаач гэдэг хүн чи ингээд хүнийг одоо ойлгоо сэтгэлийг имжлэх хүн биш үү? Тэ сэтгэлийг имжлэх шүү дээ. Тэр ингээд нэг хүн ирээл чамд ингээд зовлонго тачаал байж шүү дээ. Тэ. Гэтэл хүмүүстэй хамаагүй бас ярьж бол гүү юм байлээ. Би чинь одоо ингээд өглөө мөглөө заримдаа сургууль руугаа явж хахад таксиний ах нартай ярьж штэ. Тэнгүүд нөгөө ах нар чинь за миний дуу хаашаа явах вэ? Тийшээ ингээд. За чи юугаар сурт ингээд сэтгэл судлал юм бол. За ах нь өнөөдөр ингээд ахыхын амьдрал ер нь юм гэл. Тэгэл би тэгэж сэтгэлээсээ ярьж байгаа хүний чи сонсохоос өөр аргагүй. Сонсож байгаа гэдэг юм тий. Тэг ер нь бол сонсно гэсэн үг штэ. Тэг дараа нь чи юм хэлэх үү? За ха та дөрөв курс оюутны үед хэлэхэд бол юм байна. Таавал гацурчжээ. Таавал гацурчжээ. Гүү тийм юм гэж юу гэдэг юм байхгүй шүү дээ. Юу ч чимгүй сонсоод буух юм уу тэгээд? Үгүй ярилцсан шүү дээ. Одоо таны сэтгэл зүй ямар байна? Өнөөдөр яг ямар байна? Та яагаад ийм одоо төвшин төрсөн гэж бодож байна? Та яагаад ийм ажиллаас хашрах хам шинжтэй байна гэж бодож байна өөрийгөө те? Та одоо энийг яг яавал дээрдэх бол гэж бодож байна гэдэг. Тэр хүнээр өөр өөр нь одоо ингээд сэтгэлийн ингээд онгойлгуулад тэр юм чи ярьж байгаа өөрөө ойлгохдаг тохиол бас байгаа шүү дээ. Тийм байдаг аа. Яриад яриад ойлцдаг юм байгаа юу? Бага. Тэр чинь бас нэг тийм төрлийн эмгэгтэй, тусдаа эмгэгтэй хүмүүс гэж бодож байгаа байхгүй юу? Үгүй ээ. Эмгэг. Юм уу болоод үгүй. Амар ингэ хүн тайлбарлаад байхад ойлгоод ойлгохгүй асуугаад байдаг байхгүй юу? Одоо чинь манай профессор хоёроо шүү дээ. Баажид яг нэг юм 3 хуйлж мэлж ойлгуулдаг байхгүй юу? Энэ бол эмгэг биз дээ, тийм ээ. Гэтэ манай хоёроо ягсыг ирүүлэр тайлбарладаг юм шигтэй бас. Тэрийг бас ойлгоорой. Үнэтэй эмгэг биз дээ. Нэг юм 3 яг тайлбар. Ер нь энэ нэвтрүүлэг чинь хоёр эмгэгтэй хүн л үү гэж байна шүү дээ. Баажи яд чи цас гэдэг эмгэг. Нэвтрүүлэг гэдэг бас. Эмгэгтэй хүнийг үзээ суугаад байгаа гэдэг шиг дээ. Гэтэ юу юм бэ наа? Одоо чи төгслөө шүү дээ. Эргэж төгслөө. Тэгээд юуны хаажгаар урамтлагыг хаажгаар ажиллаа хийнэ гэж бодож байгаа зүйл дээ. Сэтгэл судлаач үгүй.
Үгүй. Би бол яг миний бодлоор би 4 жил суралцаад одоо ингээд төгсөөл тий хангалттай биш ихгүй наа. Дахиад мастераар сурах хэрэгтэй. Монголд одоо ингээд сэтгэл зүйч гэдэг мэргэжил чинь өөрөө ингээд нэг үг алдаад хэлэхэд нөгөө хүний сэтгэл зүйд нь амар том юм үлдээчдэг болохоор хамаагүй тэгэж 4 жил сурчаад одоо миний хувьд гэхэд 4 жил сурчаад ингээд явна гэдэг бол том асуудал. Тэгэд тэтгэлээр чи ингээд мэрэгчлэр нь сурж байгаа хүнд ингээд зөвлөгөө өгөхөөс айж штий. Тэгэд хүний амьдралд ингээд зөвлөгөө өгөө л гэдэг хүмүүс байдаг штий. Тэр хүмүүс танд юу гэж хэлэх вэ? Одоо хүн тийм хэрэгцээнүүд гэдэг хэвгүй. Тэнгүүд тэр хүн магадгүй ярих хэрэгцээтэй хүн байж магадгүй штий. Одоо ингээд гэртний ярилцсан хүн байдгүй. Эсвэл хүүхэд нь өсөр насны хүүхэд ээжигээ аавыгаа сонсдгоо. Тэнгүүд тэр хүнтэй ярилцах. Одоо ягаад таксиных нар надтай ярилцаад байна гэвэл тэр хүнд ярих хэрэгцээ байгаад байгаа хэвгүй. Бусад хүнтэй ярьчихгүүд те ноён оруу айлын нэр хүн. Тэнгүүд хамаагүй ярьчих болохгүй. Тэнгүүд танихгүй нэг сэтгэл судлалын охин ямаа ярихад тэр хүнд окей яваад байгаа. Тийм ээ тий. Тийм. Гэтэ ярих нь зүг байхгүй. Одоо ингээд нөгөө тэг ярьж ихс нэгэнд ингээд нэг ямар сууд төсөг үүж ярьлаа мэрлэ гэдэг юм яриад шна чи тэ би бол энэ найстаг хэлэхгүй бол чи засагдахгүй байхгүй аа миний хацуудаа битэн үү одоо болж шна тэ тэгэхгүй л гээд живэх гээд шна аа аврах гээд байгаа байхгүй тэ тэгэхээр зүг биш юм тэ тийм зүг би тэ нэг төрлийн сэтгэл судлаач мөн үү биш шна тэ биш байна яах тэ биш байна яа ч бас орчих гээд байгаа байхгүй чамаа бас тэ засч үсчих гээд амар яа на хамаагүй доктор моктор мундаг хүмүүс үзэж яах вэ доотлол нь зүгээр шүү дээ энэ яад бол чи өөрөө хэлж штэ ингээд багш нарынхаа өмнө яах вэ чи ч юм уу яаж оюутан хүн сурч чи ч мэдэн гээгүй шээ чи ч мэдэн гээгүй штэ хамаагүй ярин мэддэг үгс штэ зүгээр зүгээр чамаа ингэдэг гээд муу гарах юм байхгүй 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 ёо ярич тээ диплом хайж мэдэх үү юу юм дэрий гэж бодож байна диплом ажил хийхгүй диплом ажил бүр хийхгүй салалтууч шалцуу хоёр хүмүүс дэр хийхгүй бааж ял 2 хүмүүс дэр хийж болохгүй Яг би дипломын ажил хий гэвэл миний дүн бол хүрнэ. Одоо 3.5 7-оос дээр шахс тай. Миний дүн хүрнэ. Гэхдээ би бол яг дипломын ажил хийгээд явъя гэх юм. Тэгээ яг одоо өөртөө нэг сонирхолгүй байгаа гэх юм уу? Угаасаа хүүхдүүд дуртай дипломынхаа ажлыг хийгээд дурван одоо ингэдэг. Өтгий явчихдаг юм байна. Гүг гүг. Дуртай. Хичээлээ нэмээд үздэгхгүй юу? Нэмж үзээд тэгээд бас зарим тохиолдолд дүүцүүлэх шалгалт малгалт өгөө штэ. Тэгээ яг диплом бичнэ гэдэг нь одоо ингэж чи төгснөхийн дараа өөр байгууллагад очиход чамд ингэж төшөг болно л гэсэн үг. Амралтлаг дипломын ажилтай хүмүүс тэрийг ингээд амьдрал дээр ашигласан зөндөө тохиолдол байдаг шүү дээ. Тэр юм шиг. Дастрос эхлээд биер үгүй их тэгээд тарихдах. Тэгээд хариуцлах та тоглож энэ бүх зүгээр л хөгжилтөх зорилготой гэдгийг санаарай. One click, one frag, one expert. Манай өнөөдрийн нөгөө югаар манай ялтын айгууд тоо юмд олцож байгаа нэвтрүүлэгт манай ялц тоо солонгос очихтой болсноо чинк солонгос очихгүй нөгөөс сэж уух хэвчтэй сэж уух хэвчтэй тийм тэр чинь бүр ясна тэр чинь тийм бүр яг пивтэй нөгөө хойлоод хар нүдэн болсон тийм тэр чинь ингээд яадаг үлээ ялта яадаг үл цогтөг үл яадаг тийм одоо бидний энэ урд байгаа болохоор солонгосын лоцагийн одоо тэргүүлэгч бүтээгдэхүүн чум чурам гэдэг юм юу гоохгүй сэж уух гоохгүй ямар юм бэ гэсэн чинь энэ нөгөө Командо гэдэг юм байгалийн цэгийг агаар цэвэр усны юм тогтцтой газар хийдэг учраас амт нь хамгийн зөөлх нь архины их хүн өрмөөр намддаг. Тийм учраас борлуулалтаараа солонгос тэргүүлдэг юм сөөж өнгө гинэ. Тэгээд Монголд 3 янзаар хараад ирсэн байгаа. Ер нь бол сөөжний 80% ус эзэлдэг учраас нөгөө нэг 80% юм уу? Тийм 80% нь ус эзэлдэг учраас тийм нөгөө усад сарахтыг бодох юм бол зөөлх мөөлх юм байдаг юм тийм учраас таах нь шүү дээ. Тэгээд энэ дурд надаа чунчуу манаас солонгостой номер 1 борлуулалт илүү зөөлөн авах юм шүү. Тэгэхээр 3 янзын төрлөөс авах юм. Тарахтай YouTube tag за харчаад. Тарахтай. Би чамд сайн асуусан. Тэгэд чиний хувьд одоо ингэ тоортой. Одоо нэг олон жилгээд усад улааш та. Хүрч. Хүрч одоо гоё юм асуух. Чиний тэгэр чи чиний хувьд одоо энэ одоо энэ уух юм анх орохдоо яаж ордог вэ? Ашуун ордог юм. Айгу хатуу ордог юм. Би зүгээр одоо яг би зүгээр хамгийн анх уухад хэрвэлсэн одоо ирүүл чинь. Тэгээ зүгээр энгийн юм асууж байгаа. Зүгээр энэ гэсэн. Би мэдэхгүй бололтой би мэддэг гэсэн би ч юм уу асуухгүй шүү дээ. Одоо би яах вэ? Нэнэ чамд ямар санагдаж байна? Хатуу жоохон гашуун байгаа даа гэсэн үү? Мэдгүй. Тэр чинь тэгэл анх ууд үзчихэл. Хөөх надаа яг ингэж санагдаж байна. Би дараа нь бааж яллалт ахгүй шүү дээ. Ярьж өгөндөө гэж бодохгүй шүү дээ. Мэдгүй шүү дээ. Тэгэж бод гэгүй юу. За чиний хамгийн анх ихэд уухад яг энэ амар хилдүүлэх гэж байгаа. Надад чинь нэг хилдүүлэх гэж байгаа юм шиг байсан шүү. Би яг
хэдэн жилийн өмнө 19-д билүү манайх нөгөө эмээ дээр очиод ингээ бөөнөрө шинэ жил тэмдэглэдэггүй. Тэгээ томчууд ингээ томчуудын шампансыг бодуулдаг. Тэгээ шампансыг хийгээд өгчсэн чи би яг тулхчаад ингээ шампансыг уучаад амар гашин бахран буцаагаад аяруугаа ийцээсээхгүй. Тэгсэн чи манай ах ирсэн ингээ аваад уучаад яваад гисэн. Тэгсэн чи одоо би яг 20 гараад нөгөө ингээ найзуудтайгаа уул яана. Зүгээр. Хотлоо яг ингэж байгаа л хамгийн ярилт юм байна. Зүгээр байна. Найзтайгаа. Тэнгүүдээ шинэ жилээрээ ингээд дахиад шампансыг ууж үзэж байгаа байхгүй. Тэгээд тийч ингэ уунгад шампанс чинь гашин шүү дээ. Тэг ингээд жоохон яруутсан чинь манад уу харснаа. Аа хотлоо яруутснаа чи ингэ. Гүүгээ тэгтээ яруухааргүй юм те. Гүү яруухаар байсан шүү дээ. Гашин байсан байхгүй юу? Ах дэлхүүд бол ахын шүн суудсан юм байна шүү дээ. Уунгад. Тэгүр тийч чи ингэсэн гэв үү те. Гөө тэгээгөө. Тэгээгүй. Гүүгүү яг уучаад ингэ амрууга орж амтлахгүй яцгаа ингэдэ найраа. Биш одоо ихдээ чам уухад ер нь одоо ч нэг хаяа нэг ууж штэ. Чи виски нууж утсан уу? Үнэ утсан мэт. Гашуун байна. Гашуун штэ. Ер нь гэтээ гэтээ бол ороод байна. Оруулаа оруулах орохоор л байна. Ороод байна. Гай гой ингэдэ. Уугаад бол угаад ахаар байна ер нь. Нөгөө зүхэр л чи зүгээр асуух штэ. Тэгээ би бол одоо вайн цагаан вайн төлөртэй. Тэг вайн тэг уух юм штэ. Sweet wine төлөртэй. А свит юм штэ тий. А свит свит л хоёр тоо. Тий угаасаа одоо нэг отоо энэ манай шинэ үеийн залуус одоо тийм юу баах штэ тий тохируулаад хэрэглээд угаасаа тий мундаг мунд болсон. Тий. Хэрэглээ штэ эн чин. Хэрэглээ хэрэглээ штэ тий. Хар дайсан тэр хар дайснууд чинь өөрсдөө л захирч чадахгүй болгос энийг. Тий тий. Одоо тий тэр муу балиар үчирээ ялтаа сууж штэ дуусч юм л таа. Танаа шүү цааш нь ороод үзсэн гоё л энэ л тэр. Тэр ачигт сууж ууж юм штэ. Уужсэн. Солонгос явахтаа үз. Солонгос руу очиж амсгастай шүү дээ. Заавал амсгастай. Нутгийн хоол, нутгийн тэг. Тэр нөгөө цагаан чи юу лээ? Нөгөө юу лээ? Бас нэг өөр нөгөө юу лээ? Цагаан будааны архитектур. Тэр нэг цагаан өнгөтэй тэний үү гэдэг. Ка юу гэдэг вэ? Бас нэг хоёр янз юм байна. Сөөж үшиг бас нэг өөр. Мэдхгүй. Кук тий юу лээ? Юу лээ? Макол лээ тий нэг юм байна. Аа. Макол лээ тий. Тэр нөгөө үзнэ үү? Үзэн цай. Тэгтэй яг сонь сонь юм л тэгтэй яг тий. Тий. Яг бай тэгээд хүний газар бүгдийг уух хэрэгтэй байхгүй юу? Амсаж бүгдийг уух хэрэгтэй л дээ зүгээр. Амсаж үзээд юу байхад болноо тий. Өө? Тий тий. Болно болно. Гэтэ гоё тий. Цагаан вайнаар дагнаж байгаа гэж бодоо. Тий. Гоё. Ер нь бол энэ ч энэ төөр ч гэсэн ингэ нэг аливаа зүйлээс тохируулаад хэрэгжих юм бол тий. Зүг зүг шүү. Цэрийг байна. Манайхан бас буруу ойлгож магадгүй тий. Яхаа хатцсан тий маргч марч биш шүү дээ. Тий биз. Хин бэ муу хүрээ. Амгүй л дээ. Биш шүү гэж байцаа. Аа яа тэгээд би юу? Биш. Юу ч юм чи юу зүгээр вайн чаа. Гэ ёй. Чамаа гөрөөс тэгээд. Чамаа гөрөөс хэлээгүй би энийг хэлж байгаа байхгүй. Би яг наанаас нь бүр яг тосч аваа. Үгүй үгүй. Но яг тосч аваа бас. Тэр шууд хэрэлдэх юм билэн биш тий. Тосч авахгүй дээ. Тосч аваа. Намаа намаа авчих гэсэн үү. Гэ гэхдээ тийм ээ дээ. Юу нэг тий. За би яах вэ? Юу хэлээ. Жохон хүч нэг гэрхэндээ загнуулчихгаар ямар дэгч тий. Одоо чи ингэ сүүлийн жилүүдэд том болсон байгаа ч гэсэн дээж мэждэ зэмдүүлэх юм ээ загнуулах юм байгаа л гэж байна. Таахгүй шүү дээ. Таахгүй. Уу шууд ингэ том болсон уу? Одоо юм уу хэлүүлж та маш юм байна. Гүүгүү. Намайг нэг тэгж өглөө би өгөөс өглөөлөөд байх юм хийхгүй байгаа болохоор тийм болохгүй. Энэ чи хичээлдээ сайн. Чи өдөр бодох юм гараа. Он сурдахтаа. Яах юм? Хичээлдээ дуртай. Хичээлдээ дуртай. Гадуур дотор чи өдөр чи тэнхэхгүй. Чам шиг шоу удаж аяг уухгүй гэж бодохгүй. Тэгэрч энэ үн чи хин юм хэл. Чам шиг шоу удаж. За болио хоёр ашиг тэгэн. Тэг. Энд чи тэгээд баг гэртэ харина. Тэгэхээр энэ чи ээж аавын яг яг юм юм хэл. Тийм байна тий. Бараг ээж аав нуу чи гараа чи ороочих гэх юм. Тийм байна. Яг тийм юм тий. Гарч ороочих чи. Тэр найз залуумдаар хүүхд төвчээчээ. Хоёр ямар нэг юм хийгээч аа гэдэг. Тий. Чиний нас нь ээж нэг гэдэг юм. Чиний нас нь. Гэхдээ одоо тэгээд тэгдэг дээс юм чи. Чиний нас нар гэдэг үгнэрийг хэрэг сонсож байсан. Сонсож байгаагүй. Тэг гоё эргэжлээд өссөн юм байна яваа. Чи өстө гоё юм байна. Би хамаатны ах эгчнэрээсээ яг хав чиний насн дээр гэдэг үг сонсчихсан. Тэрнээс ээжээсээ эмээгээс эмээ цааш юм те. Ээжээсээ бол тийм юм сонсохтой сонсож байгаагүй. Гэтэл нэг 10 жил онц сурж муур нэгдэг бол бас ахуу том юм шүү дээ. Гоё техстэй л даа юм. Гоё тий тий тий. Одоо ер нь боломж нь байвал хүн сурч л байх хэрэгтэй л даа. Тэр чинь үндсэн яг юу олгож шít хүнийг яг төлөвшүүлж шít сурч байгаа те. Яг хав зүгээр хойлоо бол тэр онц суулж чадаагүй шүү дээ. Тэгээд дүмний хэлээд тий. Чи бид боломж нь байсан уу байсан. Хуу хүн нь болох байхгүй.
Үгүй. Яг бод дүрэн баггүй. Хичээд хийхдээ боломж байсан уу? Байсан. А? Бусдаас илүү хичээх боломж байсан. Байсан уу? Байсан. Зүгээр л яг бидний үед чинь яг ингээд бүх юм ингээд ингээд шинээр ингээд гарч яадаг. Хажууд ингээд ийш тийш ингээд ингээд нөгөө яах юм амар олон PlayStation, PC, тоглоо юу дээрэс нь одоо юу гэдэг бүх төрлийн жоохон эмхтэй хүн орж ирэх. Эмхтэй тэгээд мохон орж ирэх. Тий, тэгээд сакс, макс юус ингээд бүх төрлийн эмхтэй тааж байгаа юм тий. Тэгээд тийшээ их ороо. Тэгээд дуу, соёл, урлаг, мурлаг гэдэг л тэгээд явцсан л да. Тэгээд баар, маар гэдэг эхлэв тий. Lucky Tomu гэл энэ чи айгүй олон нэгдэт болчихгүй юм бид. Хичээлийн хийх гэх. Хичээлэг наач Lucky Tomu байгаад байгаа хөөх. Lucky Tomu гэж яг юу юм? Lucky Tomu гэдэг одоо тайлбар өгч нөө. Асуух хурлын гүшүүн. Бэсэн гүндэлаа гэж хүмүүс тоо. Гүндэл ах чинь нэг лаки төг. Гүндэл ах чинь оо архины бооны төг байсан. Тэгээ яг сургуулаас гарлаа өөд сараад байж байгаа юм шиг. Тэгэхээр хүн чинь хичээлийн хэрэггүй яг тийм олон хүчин зүйлс. Би бол нэг яаж байгаа юм. Тэр нэг комеди хар төг байж тээ. Тэр үлдээ баян гордог байсан гэсэн. Зүгээр өөрөө тгсэн шүү. Би бол мэдээгүй. Тэгээ нөгөө яг хичээлийн боломж өдөрт байсан. Яг тэрийг яг хичээлийн хийчихэл гараад ирээд алхах гэд хашины гадна лаки төг бичиж байгаа юм чи яах. Ямар ч дээр байна. Тэр бодомжтой юм байна те. Энэ 10 жилийн хүүхдийн одоо ч угс тийм болсон шүү дээ. Тийм те. Юуны хажууд юм зарахгүй. Тийм. Тэр зөв юм биш. Зөв юм байна. Сугуулийн дэх хажууд одоо чинь ариг тайм зарахгүй болсон шүү дээ. Зөв юм байна. Тэр чинь зөв байгаа үст те. Тийм. Тэр нөлөөлж байгаа байхгүй тодорхой хэмжээ. Энэ ус ундаа уугаарай. Тэр ууж идээрэ. Чи юу мэдхгүй юм. Тийм. Тэр юу ямар болсон юм ялтай. Салат шүү дээ. Биш энэ спагетти юм уу? Юу юм наача юу? Паста. Паста ямар паста юм? Шин паста. Биш юу? Уггүй зүгээр ингийн л юм шүү. За идээр идээрээ. Чи ч юм идэхгүй юм. Чи ч юм идчихгүй. Баг гэдэг нь. Цагаан сараар орж ирсэн юм шиг л идээр идээрээ л гээд. Үгүй тийм шүү. Манайх ч юу байнга цагаан сар идчихсэн. Долоо нуулын цагаан сар. Долоо нуулын цагаан сар. Одоо жоохон бич ууц ороод байна. Йой. Одоо жоохон бич ууц ороод байна манайх нь. Чи их тэр цагаан сар магаан сар яг бас идэхгүй юу? Бото таамаас. Ярди. Бас төрүүчдөө төрөнөө дээ төрөнөө. Энэ хаандэр айгу бодд юм байна. Хаанд бол дээр бол айгу бод. Айгу хэцүү. Гэтэ цагаан сар чинь жилд нэг л болоод байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Цомог жилд нэг л гараад байгаа шүү дээ. Аа. Nescafe Gold. Аялалтай бэлэгтэй урамшуул төрлөөр зарлаа. Та Nescafe Gold кофе хурдан аваад, ий баримтаа Woo Box зүртгүүлэн Япон аялах хэрэг ухаалаг гарууд тас, ухаалаг зүрх зэрэг олон гайхалтай бэлэг хожоорой. Nescafe Gold. Яалтч үнэд чи бид ч юм бол ингээд нэг үеийн зүрхтэй хүмүүс аваад байгаа юм байна. Нөгөө танаа үеийнхэн ч ингээд амар гоё юм шин генерашн одоо шин ингээд ургалж үзэлтэй өөрийгөө ингээд илэрхийлдэг гэл ингээд тийм магтаг үнийхэн баггүй одоо бидний ирээдүйгэл нөгөө биднээс жинзээ гэсэн жинзээ нэ тийм яг нэр чижин жинзээ юм биш те тэнгүүд одоо ингээд та нарын ингээд үеэс харахад дээш гарахч нар гарахад ямар санагддаг вэ миллениал бумер одоо x babies гэж ярьж байгаа шүү дээ яг уу уу ялгаа байгаа шүү дээ одоо бид нар болохоор технологийн үед төрсэн хүмүүс тэнгүүд бидний доодлын генерашн бүр лаг тийм тэгээд дээшээ болохоор одоо тэр үе үе юм одоо жишээ нь бүүмэр одоо бид нэр ярьж байгаа шүү дээ муухай бүүмэр гэж ярьдаг болохоос тэр чинь генерашныхын нэр шүү дээ тэнгүү тэр хүмүүс юу үед одоо жишээ нь хэцүү байсан те одоо санхүүгийн хувьд асуудалтай байсан ч юм уу эсвэл аливаа юм алддаггүй байсан ч юм уу тэрнээсээ болоод өрсөлдөх чадвар өндөртэй ч юм уу те манайхан болохоор одоо ингэж юм байгаад байдаг болохоор өрсөлдөх чадвараас илүү өөрийнхөө сэтгэлзүйд анхаардаг ч юм уу тиймэрхүү болсон байгаа байхгүй юу тийм тэгэхээр ер нь бол генерашн ингээд ялгаад авах бол надад утгагүй зүгээр л тэр үед тэр хүмүүс өссөн цаг хугацаанд л реакшн тийм боловсрсон одоо өөртөөхөө сэтгэл санаа оюун байдлыг хөгжүүлсэн гэж хэлэх юм уу тэр нэг ийм үг байгаад байдаг шүү дээ одоо тэдэн оныхон хөгжиж манай уус хөгжнөө мөгжнөө гэх яг хаа заримдаа бүр үнэхээр тэгж хэлмээр үе байдаг нөгөө яг ийм бүгдээрээ тийм гэж хэлж байгаа үг биш гэхдээ одоо ингээд бид нар чинь мэдээж соёлтой газар амьдарч байгаа юм чинь тэгээ зарим үед одоо ингэ ойцрох ч юм уу те эсвэл одоо ингэ юмыг дарааллаар байх ч юм уу юм ингэ юм хэцэгцтэй байх ч юм уу тийм юм дээр бол зарим үед тэр ихтэй насантай холбоотой гэж байна. Би бол тэр зөв хүн хүний ухамсартай холбоотой гэж байна. Тийм ер нь бол ухамсар. Нас бол хамаагүй хаа. Тийм.
Яг хөө ихтэй хамгийн их ажиллагддаг нь одоо манай дэдлийн дэдл ч юм уу тий. Дэдл гэдэг чинь бидний дэдл гэсэн үг дээ арай даа тий. Яг хөө тэд нар ч бас хөл мөлөөгдөд бас очих юм уу гэж боддог. Дэдлийн дэдл гэдэг чинь 70 оныхан болчлоо тий. 60 70. Манай ээж яа нэ би одоо хамаагүй юм яриг. Яас би. Багш нарынхаа үеийг тижгэр нь баллаад байна гэж үгүй ээ. Гэхдээ манай багш нарын залуу хүмүүс өдөн штэ. Багш нар нэг бидний үеийлх тий. Тий. Чүт дүү ах шүү. 28 ч жоохон гэж үү? 28 аа. Тий. Чи чи бүр түр түр гэдэг хүн бол барин намайг 28 гэдэг юм. Тэгэл. Түр чигэл бат юм чи. Нэрээ чамаас дүү. Жоохон дүү аха тий. Бидний сарай дүү аха дарааж та бас тий. Тий. Тий мэдэх юм. Хоёр ч бас жоохон явж байгаа шүү юм бол. Тий тий явж байгаа явж байгаа. Явж байгаа шүү. Одоо хоёлаа яаж явгүй гэж хэлдэг. Гэтэ амар кул дээр хамгийн гоё дээрээ байгаа л да. Тэгмээ яг нэг хүүхэд нас удаа өнгөрцөн шүү гэдгээ л одоо ойлаа. Тий, үнэн үнэн. Тий, хүүхэд бид нар бол хүүхдээ гоолт чи бол хүүхдэрэй байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр зүгээр л тоо тий. Тий шүү. Юу нэг одоо энэ ойр дүр хизээ ер нь гоё нэг сайхан гоё дурлаа гэж бодож байна. Йоо. Гүгөө гоё. Хол байгаа юм хизээ ойр. 2024 оны яаж гэж мэдэхгүйстэй байгаа би яаж хийх вэ? 2024 оны 3 сар биш үү? Ойрын төлөв. Наачсан бол үнэн үү гэж байна. Ойрын асуулт байлаа. Биш. Ойрын төлөв. Ойрын төлөвдгүй ойрын төлөв. Таны бол тэнийг асуулт байцаа. Гүгөө ганцаараа байгаа. Таныг бол телевизийн камерын түүхэнд хамгийн тэнийг асуулт. Хэзээ ер нь дурлах төлөвтэй байдаг гэж. Гүгөө би чи гоё шүү дээ. Яг ер нь одоо ганцаараа байгаа дээ гэж бодож байна. Таныг бол бантаа дуусчлаа. Одоо болж байгаа асуулт. За. Мэдээд дээ. Гэхдээ ч өөрөө. Тэний гоё хариулахгүй сан. Би 2004 оны 3 сарын 12 мэтл гэж бодож байна. Биш нөгөө нэг ном суртаа батсан харагчлах юм бол тэр маргаач явж болно л та. Зүгээр юм. Харин тийм учраас яа тийм нэг юм асуу. Биш би зүгээр юм ойрын төлөвлөгөөнд тэрийг оруулсан байна уу гэж бодохгүй. Урлагийн хүн чагаа нөгөө ингээд нөгөө хүнтэй суухаа ингээд урлагийн би тэр утгаараа чиний ойлгохгүй нэг юм яриад байгаа юм л та. Зүгээр. Би зөв буруу илгээлцсэн байж магадгүй. Урлагийн хүн л хүнтэй суух тохиох гэдэг юм шүү дээ. Одоо нөгөө мань хүн чинь ингээд нөгөө эмгэгтэй хүн чинь урлагийн хүн чинь хүнтэй суугаад ингээд бүх юм бас алдагдчихдаг тийм юм байна. Та чи жимсэн бол тэр чинь. Урлагийн биш хүмүүс бол алдагдахгүй тийм. Урлагийнхын дэх хөглөлтэй байж магадгүй. Энэ гэсэн. Ижил 2 жил юм гээд завсаа авах юм уу? Урлагийн биш хүмүүс бол хохирч ажиллах гэдэг юм. Ажиллах гэдэг яваад шүү дээ. Тэгэхээр. Гэрээсээ ч ажиллах гэдэг яваад шүү дээ. Өөрийнхөө онцгой юм байна. Гүг. Тайз нар харагдаж. Тайз нар гарна шүү дээ. Тайз нар гарна шүү дээ. Зөндөө бол энэ юм байна. Тийм ээ. Зөв зөв. Таны хамгийн дэлхийн хамгийн ухаалаг асуулт байлаа. Тийм биз дээ. Захирлуулчих. 2024 оны хэдэн сард. Ер нь бол гэтээ бол ээж байгаа хүснэг хэзээ бидүүлэх гэж байна гэлт. Би яаж мэдхий? Би цагаан сараар хамаатны яг ихчнэр орж ирээд. Өөртөө хүнтэй өрхснө үг гэдэг шиг. Мэдхгүй шті. Яг манай нөгөө нэвтрүүлч өөрөө ерөөсөө хүний ерөөсөө хизээ хамгийн сүүлийн хинтээ үргэсэн те тэгэл хизээ үргэж байгаа тийм бүхэн мэддэг байхгүй. Одоо ер нь залуучууд бол шамаг их зөндөө бичдэг байхаа. Гэхдээ нэрэ одоо нөгөө 10 жилийн охин байж байгаад ингээд нөгөө нэнэ болоод те ингээд нөгөө олон танигдаа дуу хийгээд ингээд гэсэн чи тэр нөлөөл яаж мэдрэгдэж чинь. Мэдээж гоё шті юм зүтэй. Гоё зүтэй. Гоё гоё гоё. Мэдхгүй. Гүүгүү нэрээсээ хэлж байгаа. Гүүгүү нэрээсээ хэлж байгаа. Би бол яг 10 жилийн төгсөлтөө одоо анхны клипээ гаргацсан ч юм уу те. Тэнгүүдээ их сургуульд ороход одоо ингээд дуу хийдэг байсан ч юм уу. Надад бол нэг тийм ялгаа байхгүй. Юус байхгүй. Тэг багш нар таньдаг гэсэн хідэж гэсэн яг хийснээр л түгэн гаргадаг. Тийм болохоо нэг ялгаа байхгүй. Тэг би ямар нэг гадуур дотор яваад тах ш. Тэгээд хүмүүс чинь тэгээд өө ингэ чинь тэг чинь гэсэн юм байхгүй ш. Тэгээд ер нь бол мэдчихээ. Багш нар дээж чадахгүй юм уу? Багш таны миний нэг голыг өгөхөд сонссон уу? Гүштэй тийм юм байхгүй. Гэхдээ яг тийм ястаа байхгүй. Сургуулийнхын коридороор ингээ алхачихад нөө нэний явчихсан юм шүү дээ. Тэр байхгүй. Тэр хүмүүлийг дотор уу тийм байхгүй. Аа тийм бол байгаа. Тэр их байх шүү дээ. Тий, нэгдүгээр курсэд амар их байсан гэх юм уу? 2-3 орсон ч байсан. 2-3 ороо орсон чи би зүгээр хичээл төсөөлж явчихдаг байсан. Нэгдүгээр курсэд би ингээ сургуультайраа байгаад номынсаа ороод найзуудтайгаа тэр хаваараа кофе шоп, мэнхэ шоп ингээ тэнийд ингээ явчихсан. Тий. Гэхдээ за ингээ миний асуух гэдэг юм одоо айгүй шууд асуулт сууж болохгүй. Одоо чи юу вэ ингээд нөгөө олон танилцахгүй юу? Аа. Тэгээ тэгээ тэгэхэд бичихгүй гэж байхгүй. Аа. Жам ёсороо. Чамруу ингээд хүмүүс зөндөө бичнэ. Залуус бичиж байгаа. Бичдэггүй гэхэвэл хин ч итгэхгүй. Болож байна уу? Өмгтөө өмгцэн өнтөрх. Ер нь зөндөө ихтэй хүмүүс гээ бичиж байгаа тийм. Тэр бүгдийг чи яаж янз бүгдийг сэндэл өргөч гинөө. Эсвэл харахгүй. Картгүй шти. Тэрс харахгүй тийм. Тийм. Тэр олон мянган даргачд гэдэг үүдэг. Одоо гэтээ танилцсан юм альцсан гэдэг ингээд зөндөө хүмүүс тэгэж штэ чамаг хаа нэгтэй газар явж ахчих одоо чинь орой ингээд найз бүгд ч юм уу бачиж өө танилцсан юм альцсан гэдэг хэлсэн штэ. Тэр бүгд ерөөс бүгдгийн ерөөсөөр ингээд нэг нотод яваад байгаа юм ерөөс тэ. Тийм ээ. За.
Халгаахгүй мэнэ. Юу яаж шүү дээ. Над руу нэг эрэхтэй хүн бичээд бодол байхаа ижил үзтгэл юм шиг байгаа. Тэгээд одоо яалтай байл дээ бид юм биз дээ. Тэгэл блок хийсэн шүү дээ өөрхий. Чамруу эмэгтэй хүн бичиж чинь үгүй гэж асуух гэдэг юм. Тэггүй юм. Тим дижитал зэйн юм билгэж үү? Сонин кейс биз дээ энэ чинь. Тэ? Зүгээр тэгсэн. Тим тохиолцсан. Эрэхтэй хүн бичээд үтсэн биш тас тийч яах нь гэж байгаа тийм. Тийм. Ямиг яаж түгэ тийм. Тийм. Гинт бас чамаа нөгөө бай май гэж малгүй тийм. Аа? Тийм. Бас байх ч үсэх хурц юм зү. Тэ туршаад үтчих яахгүй. Туршаад үтчих юм тийм. Тэгээ яг юу гэж өчгөө тэрүүн. Сайн уу? Юу гэх юм. Энд гадаа марчаад ямар ч юм би нөгөө бүтгээ блог хийчихсэн. За манай нэнэтэ одоо танилцах гэж хүмүүс бол ер нь баг шанс байхгүй юм байна. Тэгээ бүгдийг блог хийж байгаа юм байна. Ер нь сэний хийж байгаа юм байна. Танилцгийг үзэлээ. Хот хот хот. Үс хот үс ин гүт. Дөхөөд ирэнгүт. Тоглолтын талаар яа. Тоглолт гол юм аа. Хамгийн гол юм аа. Чи чи ихтэй яа гэдэг ярьж байгаа юм. Одоо яриа ихтэй. За 11 сарын 18-нд UG Palace дээр болохоор тоглолтоо хийж байгаа. За тэгээд артистууд маань болохоор Лайла артистууд ирж байгаа. Одоо чи явахаас ахуулаад Wonderbo, Кинжах, одоо Цожаах, гих мэдчлэн би яг бүгдэрийн санахгүй юм. Тэгтээ ирж байгаа бүхэнтэй маш их баярлалаа. Тэгээд тоглолт хийж байхдаа нэг онцлог шинжтэй манайхан Teen Zone гэж гаргаж өгч байгаа. Одоо хүүхдүүд орж болно гэсэн үг. Алкохол хэрэглэхгүйгээр. Аа YouTube Palace ч одоо ингээд доотлолтой хүмүүс нь суугаад гэвшээ зогсоогоор зогсоод тэнгуүдэд дээдлээ бас өсчүүлдэг шүү дээ. Тэнгуүдэд дээдлийн хэсгийг одоо нөгөө алкохол зардаг зоонус нь ингээд тусдаа буухаар шидээд тэг хүүхдүүдэд ерөөсөө арх сохтруулахундаа зарахгүй. Тэгтээ гоё тоглолт үзүүлэх зорилготой. Тийм байна. Тэгээ 11 сарын 18-нд гээд тоглолцсон нэлээд төгцсөн байна. Ажил амар их. Одоо эхэлж байгаа юм шиг дээ. Энэ үед нэвтрүүлэг үүсгэхдээ одоо яг 11 сарын 1-ний өдөр бичигдэж байгаа тий. Тий. Одоо яг ажил эхэлсэн юм жаа юм шүү дээ. Хэдэн дуу дуу сандарч байна. Гүн сандрах мандрах бол гайгүй шүү. Зайл зайл тийш болсон. Гүй ээ гүй тийм юм байхгүй. Гайгүй би ер нь нэг амар сандраад байдаггүй. Тий. Тий. Яг юм тулцсан юм биш юм бол нэг сандардаг. Дууны үед гэх юм бол нийтдээ би дангаараа 20 дууд болж байгаа. Тэгээ ахунаатай бас хамтарч тоглолт хийж байгаа хгүй манай ахын бас анхныхаа цомгийг гаргаж байгаа. Аа тийм үү. Тэгээ ахунаатай хамтраад лайв концерт гээд ахна бас нэг 10 хэдэн дууд дуулаад тэгээ манай гоё гэст гэст артистууд манай нэг. Амьд үү? Дунд нь амьд үгжин байгаа. Одоо нөгөө гитар дээр зохиож исэн дуунуудаа гитар дээр дуулнаа л гэсэн үг. Айс. Айс. Гоё тийм байгаа. Энд чинь би даасан хамгийн анхны тунгууд зүйл. Өмнө нь зүгээр ирсэн үү? Өмнө нь MPM дээр тоглолт хийжсэн бас 1500 2000 үнэтэй. Аа. Тийм үү? 1500 2000 үнэтэй. Аа, тэгээ 1500 2000 үнэт л хэлсэн юм байна. Аа, күү. Тэр одоо тэгэж байна. Үгүй, тэр чинь UG Arena одоо төв цэнгэлдэг хүрээлэн зэргийг бодох юм бол ер нь бол 1500 хүн гэдэг чинь миний хувьд бол багтаж болохоор. Тийм. UG Palace тийм. Шинэ залуу артист гэдэг хүний хувьд бол. Тийм. Гэтэл ер нь том сав шүүс тий. Оо мэдгүй мэдгүй. Бидний үед чинь Paris дүүрнэ гэдэг л 3000 дүүрнэ гэдэг л хэвээр асар том байдаг ус. Тэр нэг суугаад дуулдаг. Тий, суугаад тий. Хүмүүс ч одоо ихтэй бас нэг үе бодоод юм үздэг болчихсон. Цаас гоё асуул шүү дээ. Суугаад дуулдаг. Нэг нэг 60 оны юм ярьж байгаа юм шиг тий. Яа гэвэл чи. Энэ нэг суугаад. Энэ шин суугаад дуулдаг. Аа байла. Энэ нь тэр их юм байна. Чи юу болж байгаа юм? Сайн уу? Амжилттай юм байна. Амжилттай том сав хийж чана. Нэг суугаад болдгоо. Чи генерашн ялгаа. Гоё шин генерашн гоё юм тий. Дандаа босдог гэдэг. Ойлгохгүй шүү дээ. Сууж юм үздэм гээд. Тий. Тий чардаг. Юу ч авахгүй гэдэг. Тий. Тий. Энэ л өөр зал авахгүй болоод голж байгаа. Тэг яах вэ? Юу баласаг дүүргэн чинь нэр үндийн асуудал байсан мэт тийм шүү дээ. Хэцүү шүү дээ 3000. Тэг дүүргэн гэдэг бас л. Сүлд завхлаахын тоглолт болгож байгаад бас нэг өмнө болж исэн тоглолтуудын тухай яриад 7 хоног UB Palace дүүргэн үндийн тоглолт хийдэг байсан гэдэг. Тэр одоо үнэн үү?
Жавхлан гэдэг хүн бүх өргөнд бол 14 оноо тогсон. Домог тоххой. Үнэхээр тэр хүн дуучны хавьд бүр ярихгүй. Үнэхээр ур чадвар тасарсан. Сая тэгэл төв зөнгөлтгөл бол бүр ингээд бүр юу яаж шүү. Монгол улсын хэмжээнд ингээд дөргиж чадвар зөнгөлт тоол шүү. Маргаашнаас нь эхлээд буруу юм байх гэдэг чинь шүү. Одоо би болдор шүү. Талцсан. Бүх өргөнд бол 14 оноо дараасан тогсвар хийсэн баха. Тийм үү. Бүх өргөнд ч бас тэгэл 2600 шүү. 300 400 гэдэг шүү дээ. Супер супер. Гайхалтай. Дуучны хувьд бол үнэхээр гоош шигтэй болж байгаа шүү дээ. Гоош дээр бит гоош шигтэй гэдэг тоглох юм байна. Хаалтай энэ тоглолт. Тий, тэгвэл дээр нэг байцтай мэс тэгээ бид нар ярддаг гэдэг нь дээр бит байсан дуучин гэдэг ярддаг гэсэн шүү дээ. Тэгээ хөрөө одоо болох мэлцэл да. Тий, тэр дуучин мөч юм яг бидний үед тэгдэг гэсэн шүү дээ. Хаалтай энэ тоглолт. Юрдөө цирк 7 хоног чиж чиж. Юу гэж ядраад гоош шиг. Чүч тоглож байгаа шүү дээ. Бүгд тоглож чи 7 хоног. 7 хоо нөө. Тий, сони төргөө мөргөө юун тоглох чинь 1000 хүн тоглоод байгаа шүү дээ чинь тий. Гэтэл хэлээ. Тэр бол амар тий. Одоо нийлүүлээд нэг стадион тоглох чинь л да 30,000 хүн тий бас тий. Юм бас гоё болж чинь тий. Чи бол тэгэл шууд нэг юж панас. Тэгээ болохоор тэгэр харахгүй мөн үү наа чи. Инхэн харахгүй мөн ялтай. Яг байна таамаг. За муухай юм бэ? Юу гэж тэгч байдаг юм бэ? Манай нэвтрүүлгээс чи юу н өдөртэй молцоосахгүй. Сэник дархлааг дэмжинэ. Нэг манай бааж хэлтэд үдчихсэн амьдралдаа. Үдчихсэн. Хаюунаас үдчихсэн. Миссис эм их ч орж ирсэн дугаарыг үдчихсэн. Тэгээд нөгөө хүмүүс орж ирээд сууст толсон явдлуудаа ярьдэ штэ. Гэтэл тэдний шорткатнууд нь үдчихсэн. Аа. Тасаалсаа тавьсан юм тийм үү? Тийм. Тэгсэн ч ер нь орох гайгүй яг энэ суусан ч ямар үдчих ямар байна. Бидний гол суусан ч ямар. Шорлуулаад штэ. Шорлуулах гайгүй нөө чи чам дээр харин битэрээс тоо шорлуулах чинь ишүсгийг ч аваадаг юм шиг. Чамаг эсвэл хайрлаад байгаа. Хайрлаж байгаа ч аваа битэр нэг битэрээс тоо нэрий цаа чаавас юм жоохон битэр. Тийм жоохон битэр. Угаасаа би барыг хамгийн жоохон нь нөө. Удаарыг магадгүй байх шүү. Тийм тий. Зарим нь яаж хорлолоо чи мэдж байгаа юм байна шүү дээ зарим нь. Чамаг чам жоохон болохоор хайрлаад байгаа. Тийм. Одоо тоот муутаа болох гэж байна шорлоод явах уу тий. Тэгэл явах. Жоохон жоохон юунд л муу юм. Том монд л жоохон битэр байгаагүй байна. Юм хайхтар бол яг гацчих тийм ээ. Яг тоомоор явчих юм. Тийм. Төрөний төрөнийг 3 жил өмнө чи хизээ гэсэн үг лээ. Чи төрөний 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 чи яг бич яг өөр нэг асууд. 3 жил өмнө гэдэг чинь юу гэсэн үг лээ? Чи нэг ярьдаг. 3 жилийн өмнө гэсэн үг. Чиний яриага чиний хэллэгээр бол төрүүч төрүүч төрүүч. Аймаа хэж болж илээ тэ. Мангар хэж. Тэр бол хүмүүс ингэ л ярьдаг шүү дээ. Нолилн уржлан гэж манай ээж мэж аах уу. Чи бол төрүүчин төрүүчин. Хэдэн жилийн өмнө төрүүчин төрүүчин жил гэдэг. Уржлангийн төрүүчин жил мэл хэрэг. Энэ нэг нодны уржлан гэж явууч шүү дээ. Тэг чи бас нэг. Анги хэлэг байдсан биш үү тэ. Сайн санала. Мэд жавмаар юм байна. Тэ. Гэхдээ гэхдээ ер нь бол за ер нь одоо нэнийг бол одоо бүх юм мэдж байгаа шүү. Тэгээд одоо мэдгүй юм байхгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө шинэ үеийн залуус дунд бас маш их юм амжилттай, маш их авьяастай. Аа. Дуу чимээ одоо тоотой гэж байгаа нь маш гоё. Тийм. Баяр үргээ. Амжилттай үзнэ. Баярлалаа. Би тэр шинэ үеийг бол айгүй тийм ойрхон үе. Бүх тоот болох ч үздэг шүү нэр гэсэн. Нэр гэсэн бид үздэг шүү айгүй тий. Тэгээд тоотой ч очиж үзнэ. Тийм. Тэгээд бид хоёр нэг бас нэг хоёр тоглох Монгол танд үзсэн. Тийм. Залуус ч тийм хэллүүд. Аа. Тэгэл тэгмүү чи бааж тэгээд. Шүрмэсэн. Ёо. Одоо тэр жүмсэн дотор бааж авах уу юм бэ? Ийм болчихсон шүү дээ. Тэгээд ийм л бааж чинь нөө аливаа юм хоёр давхар дээр шүү дээ. Тэгвэл дээр нь гачаал үзчихээ тоглоод ийм билээ. Хүүр нэг. Энэ нөө. Одоо энэ сүүдэл хүмүүс ингэ би энийг аргич гэдэг нэг юм зүгээр итгэдэг болчихлаа. Тий. Тэр их ч одоо гэтэр толгоомч төсөөлөгч юм тий толгооцох ч гэдэг. Итгэж чинь. Тэг дээд үеийнх нь тэгдэг те ингээд одоо манай эдгэр ингээд чиндэг чинь бач яг тоолд шин. Яг үнэн хэл өгөө. Би тэгсэн юм уу те? Тэгсэн. Чи угаасаа байр тэгдэг үстэй. Тэгэл залуу үеийнхнийг юм уу өстэй өстэй. За зодлоодлаа тоос юм байна. Юу гэж залуу үеийн юм уу? Хизээч тэггүй шүү дээ. Намайг эдгэр мэдэн шүү дээ ямар өнгөд гээ. Манай залуу үеийнх бол намайг би хамгийн бол бүгднтэй ер нь баг дээд үеийнхнаас нь хамгийн бүгдний дотлоод байгаа магадгүй юм баг би байж магадгүй. Турдис сам бодороо. Тийм тийм. Натас илүү урдынхнаас доод үйдэг
бүгднтэй найздаг, дотно байдаг, баян ярьдаг, уурддаг байхгүй шүү. Би тэр өстө өнгөрч байгаа хэлчээ. Тийм үстэ. Миний одоо дандаа л дүүнэрт ингэ нэлцээ явж байгаа юм. Хамт юмэр цаорга ярьцсан, тэгээ бүгднтэй уулзцсан, шоу удцсан. Тэгээд явж байгаа. Хизээ хойлоо шоудах уу? Шоудах. Ер нь бол тийм, ер нь тийм юм шүү би. Тэгэхээр шинэ үе бол баян гэж. Би тэр сүүд сэрэшгийн тоглолт үзсэн шүү. Хоёр өдөр тий. Тий. Өөр юу үзлээ? Юуны залуустай тоглолтыг очиж байнга үзэн дэмжин гоё штэ. Тэжиж өөртөө гоё ингээд залуу. Түр үесэн штэ тэр их нөгөө юунэд нөгөө доторх нөгөө нас нь бол ерөөсөө 27 наймтай. Гаднаа л энэ жоохон юмны заваа юм балиар бүдүүн алдаад болохоос том толгоо молгоод харагдаад байгаа болохоос тий. Тэр чинь ерөөс хамаагүй байхгүй. Доторхоос нь хүний дотоор нь тань гэдэг нь гоё байдаг. Чи чим бол дотороо бол нэлээд жоохон ингээд явцсан гэдэг. Харин үсгэрээ хаалтын айгүй хөрхөн хөрхөндөл залуу хөрх охин энэ дотор бол ерөөс ингээд ерөөс Ай урхан байна гэх. Далтай юм яваад. Тарт юм уу? Тартаа болох уу хаа? Чи ихтэй яд дисерт идэх үү? Бас гашууны юм дуртай юу? Амттай шимтэй юм дуртай юу? Би одоо чи чипс мипс сэрхүүл юм дуртай да. Тэрнээс за энэ манай тарт ба хэрэг манай хортын хамгийн гоё тарт. За энэс гамсараа. Аа баялаа. Би яхаа шууд авчих юм. Аа аав л да. Манайх үзүүрийнх биш ээ. За баярлаа. Чи яа. За чаа. Тэр дидэг байгаа. Чи Америкт 2 сар болох гэдэг таар дидэг үл баймаар юм. Тийм дидэг үл. Гэтэ бас юу болоо шүү, тэ? Америк дуусаа сахарын хэрэглээ бас амар юм даа. Дайрын маяг нь яг уусаа ооч уу. Манай нэг экос ус манайхан одоо за экос чи ус уухтай сайн мэт. Экос дуусаа. Экос дуусаа. Юу нэг экос гэдэг хүмүүс маш гоодог болсон шүү манайхаа. Тэгээд шүтлэгтэй. Бомлогтой. Бомлогтой гэдээ байгаа. Тэгээд энэ бол уусаа хамгийн одоо бас энэ чинь спорт эрүүл мэндийн ус маш гол юм байна гэдэг тийм ээ. Тийм. Чи сайн мэддэг шүү дээ. Тийм. Гэтэл ер нь баян экос суудаг л юм байна. Тийм. Манаас нэвтрүүлгийн хамгийн анхны спонсорд нэг чуух юм уу? Аа за. Үнэн юм уу? Ой. Асуухгүй. Чи энэ чинь ундаа гоцсон та сая. Энэ чинь иш нэг гэдэг чүү. За, тоглолтоо их гээд байдаг. Сурчлагын ажилдаа яваад байдаг. Ха? Ганцаараа 20 дууд уулгаад байдаг. Зөлик гэж. Тэгээ их зэрэг их ажил үстэй тоглолт хийж байгаа юм байна. Амар шүү дээ. Тийм. Уул нь байгууллагатай хамтрах цагаа тэгээд болоод би даад чихэр болсон. Тэгээд ер нь одоо уул ноны дараа хийчихье гэж бодчихсон чинь би нөгөө он гартал бүх ажлуудаа төлөвлөсөн. Тэгээд за зөвхөн ер нь төлөвлөгөөнийхөө дагуу хий гэж одоо дөрөв их болсон. Аа ямар гоё. Ийм насан дээр зөрөхтэй байна. Яг үнэ хэлэхэд бидний насан дээр арай ингэж төлөвлөж чинь гэдэг үсэн. Тийм. Чадахгүйсэн баг яг үнэнд. Одоо нэг шинэ хүмүүсийн нөгөө юу юм өөрлөлдөж байгаа хөөе. Зоригтой. Зоригтой. Амиг хийдэг хариуцлагатай. Тийм. Мундаг болчиход байгаа л та. Одоо юу бол эсвэл бол угаасаа онц сухын тодорхой болсон юм шүү дээ төгсгөн юм тий. Энэ бол онц төгсөн батраар болчиход байгаа юм шүү дээ. Аа. Тийм. Одоо хэд дунджтай байгаа гэдэг? 3.4 5 6 7. Чи энэ хичээлээ талсан гэж байгаа хөө? Хаямаа. Байга шүү дээ. Байга шүү дээ. Унтчихдээ юм аа. Тийм шүү. Тэгээд шүн мөн дуулж болж байгаа юм чам. Тассан үед багш нар юу гээ? Өдөгөл тасаар л аваад шүү. Ямар ч найраа мэрэ байхгүй шүү. Байхгүй дээ. Байхгүй. Одоо нь бид ч бас холдчих. Одоо нь хэдэн удаа таслууд бол ер нь таслууд ер нь тэгээд ер нь сургууль сургуульд нь юу хэцүү болчихдг хөө. Одоо дүн гаргахад эрдсэн нь одоо 100% та байлаа гэж үзэхэд эрдсэн 60-аас доош болоод ирэх юм бол дүнг нь гарах боломжгүй болдог. Аа бас тийм тийм үү дээ. 60%. Тийм 60-тай байдаг хаа. 60 гэж санаад байна. Тийм. Чаддагч таахсгай бас яхав бас тийм гооч чинь бараг 40% таслах юм бол тэгээд бүгдэн суугаагүй юм чи юугаа мэдэх ин гэж үзэж байгаа байхгүй хэцүү л дөө тийм тийм магадлалын онлоор тийм биз дээ тийм ер нь тийм ээ тийм одоо шинэ үеийн одоо их тэр нь сугуул бол бүх юм бидний үеийн бол айгүй хатуу мут болчихсон байгаа юм тийм дөггүй юм дөггүй юм дээр та нар үед ямар байсан гэж бид нар бол тэгээд гэхдээ жоохон залтай л байсан яаж болчихсон байсан би бол 27 гарчаад 27 гэд биччихгүй юу? Аа. Тэгсэн чинь багшийн дэр дүнг яг тэр нэг манаа нөгөө юу нөгөө ангийн гэдэг нөгөө хүүхдүүдийн нэртэй гэдэг нэрс байгаа шүү дээ. Тэрийг нөгөө 2 дугаар байрнаас 1 дугаар байрлал үнгээ нөгөө туслах нь аваад нэг охин л таа. Аваад явж байгаа байхгүй юу? Тэгвэл яг тэр 2 дугаар байраас мөсөн 1 дугаар байр олоод тэр 27 ингээд тойролдо зурх юм бол 80 87 болоод.
Яг тэгэхээр ингээд сүүд яг ороход цаа одоо наа чи ингээд дээрээс нэг хоёр юм чи 8 болоход айгүй ойрхон юм байна гэх. Тэгээд яг нөгөө 40 ороод нөгөө тэр дүнгээ аваад нөгөө ороо. Тэр их оо. Яг 57 биш 27. 27 байсан би муутай байхгүй 27 байсан юм чи. Тэгээд нэг дүн бол тэгж засагдчихсан. Тэгээд яг тий чи нэг дүр байлаа орчод өмдөч ингээд тэргүүр ингээд орчихсон шүү дээ. Тэр охин тэгээд 87 болчихсон. Тэр охин зөвшөөрөхгүй зү дээ энэ ч одоо. Хаш зөвшөөрүүлсэн байх. Тэгэл тэгээд жоохон найратын бол найратай. Хэл ам жоохон хөгжсөн байсан хөгжсөн. Яаж байгаа тэгээд зөв ятагаат юм яах гэдэг 27 ч дээш нь өнгөцөн 87 тойрхон байгаа үстэй тэгээд 87 болголоо. Тийм хүм хүм байсаа. Одоо тийм байгаа болов уу? Байхгүй. Байхгүй хаа. 27 мөр 17 болох уу тэгвэл тийм. Тэгээд 27 гэж юм бол аимшгүй байх шүү дээ. Ихти тийм ярьдггүй юм тийм. Ерөөсө юу ч мэдэхгүй байлаа сүгчтэй. Бага ихтэй хийхгүй байсан тасалсан үе. Яг тэр хамтлаг хамтлаг үед хэцүү л дээ яг тэр үед. Яг хэлжсэн үед тэгээд тасалтлаад суугаагүй ганц хичээл тэгсэн тохиол би. Би бол ярааны тэр юу хийм ч үгүй сайн шүү дээ. Хил мэл ярааны одоо тийм түүх нийгэм мэгэм тийм ярьдаг хичээл байгуу сайн. За тэгэл нөгөө чиний нүрэ төрний дөрүүч ингээд ороод тэгээд дуусах шүү дээ. Яг тийсэн юм ярих юм байна уу чинь? Гүүгүү зүгээр нөгөө манай монсынхын нөгөө бибиндээ цэник үгийн та бүхэн хайр халамж сайхан сэтгэлээс цэник авч устдаж ч юм уу цэник үгч жагараа гээд компанид ажиллаж явуулж байгаа. Тэгээд энэ цэник ууж одоо энэ өвлийн үйлэр чинь тархлаад энэ би сайн нэрээ инглээ. Монголын мистер бодилтгийн мистер про зэрэглийн тамирч насаа гээд найзад ихгүй. Тэрнийг фитнес дууллаа. Тэгээс чинь яг нөгөө хоолны тэглэм мэглэмийн талаар ярихгүй. Тэгээдсэн чинь тэгж явахгүй яг үнэ. Монголчууд бид нар яг 100 болохоор хорхог боодог шорлог гээд хамаг мөхөнд махнуудыг идж байгаа л яг үйл болол нөгөө хүн илчлэгтэй мах идэх илчлэгтэй хоол идэх болонгууд л хоолны дэглэм барай салаад ногоо дахиад цээж мах руу ороод идэх шал буруу хийгээд ах юм бол гэж хэлээ. Үнэн шүү дээ. Эсвэл байх хэрэгтэй дөө. Наа чи энэ хэсгээр нь байх хэрэгтэй шүү. Үгүй юм уу? Энэ дөө. Үгүй таньд хүмүүс бодолд орж ирээд яг юм. Яг шинэ жил болохоос өмнө торох зорлогтой хүмүүс нэг юм байдаг шүү дээ. Тэнгүүд 100 хорхог шорлог боодог ингээл ингээд үнгэл өө. Гэтэл чинь сезон нугасаа тэлхээс үстэй гэгэлцээд ингээд гараал ингээд уумаар л байдаг тийм сезон юмс дээ өөр яах юм бэ? Уу тийм бол өвлөөч гэсэн идэл гэж аахгүй байна. Өвөл монголчуудад бүр хэрэгтэй тэр мал гэж аахгүй байна. Тийм. Чи бол ер нь хоол аягүй сайн идэх хэвчтэй биш үү? Тийм. Чам чиний хувьд бол тархан марган гэдэг тийм тээ өсөж байхгүй үү? Тэ байхгүй шүү дээ. Тээгийнхэн дээр идэлж болох. Тийм. Тэр чинь нилээд юу гэх тоо байхгүй. Бас хоол юм. Тийм. Юунаас болоод гэж үхэх тээ? Мэдгүй угаасаа апдейтний га тийм апдейттэй гэсэн юм дуулаад. Апдейттэй. Тэгэхдээ нэг их хийдэг чаддгүй. Үгүй ээ хийдэггүй. Жим хийдгүү. Жим хийдгүү. Бажил блогийн ивент тэгч энэ юу энэ нөгөө нэнэ чамаг нөгөө бид хоёр нөгөө нэвтрүүлэлт орохоос өмнө 21 хүрсэн хүн асуугдсан шүү дээ. Яг гэдэг бол нөгөө Монгол улсын хуулиар 21 хүрсэн хүн цогцолгонд хэрэглэх хэрэгтэй болдог байхгүй юу? Тийм учраас энэ манай энэ Монголын том чуромын хамт олон маань тий солонгосын номер 1 одоо сөөжүү маань тий гарын билгээ өгсөн. Тэгээд энэ одоо найзтайгаа ч юм уу тий ээжтэйгаа ч юм уу ингээд уугараа гэх. Тэгээд ээжтэйг жараа уухгүй. Ундаа өгч байгаа үчиг юм. Ээжтэй гарын билгээ өгч ийнөө нэвтрүүлэгт оролцсон баярлаа. За баярлаа. Та баярлаа. Тэгээд юу ер нь дагуулх хэрэгтэй юм ийм. Тэгээд манай ялтууд ерөөсө архиг ахаал дагуулдаг юм уу? Тэгээд сөөжгөө пивэр дагуулаарай гэдэг. Манай UB Hero-гийн хамт олноос бас ингэдэг. Энд ихтэй чиний бол. Манай тэгэл Монгол шар ярих. Жилийн ирэх зоолж байгаа хаа ингэдэг. Тэгээд хайгаа пими бол уучна үсэ тий. Гайгүй тий. Эч одоо мэддик болсон. Эмээ эжөөч мэддик болсон одоо. За за. Энэ ер нь кофений хэрэглээ хэрэг. Кофе уудаг. Уудах уу? Уунус тэгээд нөгөө кофе уунус. Чамдас ингэдэг яг кофе хэрэглэдэг ч юм мэдээд манай Nest Gold-ийнхэн маань яг өөрийнхөө кофег сүүтэй нь хамт ингэдэг өгч байгаа юм байна. Тэгээд нөгөө энэ бочи бас нөгөө цаашдаа ингэж худалдаж аваад нөгөө U-box-оор баримтын бүртгүүлэх юм бол Япон явах суглаанд орох боломжтой шүү дээ. За окей. Хамгийн гоё юм шүү дээ. Аа яа. Үзээ. Баярлалаа. Хамгийн гоё юм биз дээ. Япон гоё шүү дээ тий. Гоё гоё. Хүмүүсд нэг гоё гоё шүү дээ. Япон хамгийн гоё. Чад юу гоё сагс Японы? Цэвэрхэн. Тэгээд хүн Хогийн савуултдаггүй. Хүн гэдэг юм өдрөг шүү. Тэгтэй ч юм шиг. Үнэхээр яг ч гоё. Тэр олон хүн яаж тийм олон яг соёлтой бүгд нэг дор нэгнийг хүндэлж байна гэдэг бол амар том гоёс. Тийм шүү. Нэгнийг хүндэлнэ гэдэг бол номын соёл л та. За чи наадах. Би чамаа хүндэлж чинь гэдэг.
Энэ нөгөө хунчиртай юм шүү дээ. Хунчиртай тий? Хунчиртай. Хунчир гэдэг нөгөө сайн нөгөө маань бол одоо нэг нэвтрүүлэг дээр яддаг хүнээс асуудаг тий. Дэлхийг дахиад шинээр үүсгэн байгуулээ. Та гурван юм авч үлдээ гэвэл юу авч үлдээх гэж чи нэгтэн нөгөө нэг хунчир авч үлдээ гэж тийм амар нөгөө шидтэй нөгөө байхгүй. Шидтэй урамлахгүй. Тэгээ нэг чи тоглолтоо их ч юм ядарч болохгүй. Байлаа гэсэн дэмжээрээ цэник За тэгээд нэг хотын хамгийн гоё тарт тарт бай Harry. Энэ задлааг уу шинэ шүү. Бас задлацсан өгч уурлахгүй тийм. Үгүй ээ. За баярлаа. Тий баярлаа. Баярлаа. Тэгээд юу iPhone 15 авсан бай? Ага. Аа. За тэгээд манай бисийн модын зүгээс iPhone бүтэг одоо та наадах чи болно бид нэ. Аа. Аа үдцэн юм биш үү? Мутцэл юм биш тэгээд. Гэхдээ би зүгээр зүгээр рекламад явах гэж байсан. PC модын зүгээс ингээд аваарай гэж хэлчих чинь. Тий. Энэ нөгөө iPhone 15 ирсэн байгаа манайха. Тэгээд нөгөө 10% төлөөл та бүхэн авах боломжтой байгаа гэдэг хэлмээр. Тэгээд энэ бол iPhone 15 бол угсаа 10 сарын 20-нд Монголд нэлтээ хийсэн. Нэлтээ өдрөөс хэд хоног ч. Хэд хоног ч. Тэгэхээр та бүхэн аваарай гэж хэлмээр. Тэгээд угсаа яг юм байхгүй. Ямар ямар гэдэг юм бүх үзүүлэлт санаа байна. Оролттой болсон. Тий. Бүхэнтэй. PC мод цахим бараа гар утсыг бол бүгд нь үстэй. Ганцхан Apple биш, Samsung. Цахим бараа цахилгаан юу вэ? Игтэлгүүр. Цахилгаан барааны игтэлгүүр. Манай NB Talk болон Бажи Ялтын хамтран ажиллагч. Тэгээд нэнэтэй урилгыг хүлээн авч ирсэнд баярлалаа. Би тэрийг нөгөө зарим асуултууд хэдэрсэн бол уушлаарай тийм. Аа зүгээр ээ баярлалаа. Хүссэн баярлалаа. Бажи маж шиг юм тэнэг хүмүүс уусаа тийм ярихгүй бол тэрнээс л сэтгэхгүй байхгүй юм. Би энэ чамаг өнөөдөр амар хайрлаад. Тийм амар Юусо илдвэн зэн заван асуултаа асуугаагүй шүү. Тэг хэлч дээ тий. За чиний бас төлсөн мөнгө бас юм ихэр бас айгуул. Их мөнгө байсан. Аа ёо. Хит ягаан. Хүмүүс ихээр манай хол итгэж байгаа шүү. Аа нээс тай мөнгө төлөд авчиж гэдэг. Хүмүүс л тийм юм шүү. Манай нэвтрүүлэг нөгөө оролцож байгаа зочноос мөнгө төлөж авдаггүй. Авч үзээгүй тий. Ууса тийх юм утгагүй тий. Тэгэхээр чам тоглолтод амжилт хүсье. Тэг олон олон фэнүүдийнхээ тий нөгөө аа цуглуулаад нэг орой гой өнгөрөөгөр гэж хэлмээр байна тийм тэгээд энэ нэвтрүүлэг магадгүй ахаад 10 жил үргэлжлээд явчих юм бол ахаад нэмтгээд тэр үед чинь орох юм байна тэр үед чинь бааваа шаваа гэж асууя за за тэгэрээ чи гарцсан эмгтээ бол бас амар юм ярьж магадгүй шүү түүх мөх амар юм болцсон амар алах бах тийм ороод ороод тэгээд тийм нөгөө од хол од хол гэжсэн үг чинь одоо ойрхо болцсон шүү дээ сонж магадгүй одоо амар ойрх юм байна шүү дээ come on baby come on baby Тэр авахгүй шүү дээ гэдэг. Чик гарч байгаа. Тэрлж авахгүй шүү дээ. За одоо ээж дууд гэдэг 10 хэдэн жил болж штэ. Чик тоосооч. Яа тана нэг өмнө 10 жил тана бач тараагүй юу? Тэрэс ч ошиг цаас. Тэрэс ч цаас. Тэрэс ч цаас. Тэрэс ч цаас. Дүүс тас. Уусад 10 жил болж. Хамгийн юм тэр үед ялт амд байх юм бол уусад 40 жил уусан. Энэ нэвтрүүлэг нэг ахаад 10 жил үргэлжлээд бүх хүмүүс ахаад оруулалцсан амар юм өөрсдөг тухай. Тэгээд зүгээр уусан. Эсвэл хийхгүй байж байгаа гинт ахаад 10 жил дараа хийвэл амар юм болох байхгүй. Тэгэн дээ. Нэр тэгвэл амар гоё өнцөг тий. Тэр яг бүгдийг нь яхаа. Нэрэл нэнэ тэр үед амар юу ярих бох тий. Нэнэ мэн нэн гэдэг чи одоо. Гур нэнэ мэн чи амар болчих тий. Ёй бацхгүй юм яах вэ? Шаар болчих нь тий. Сэтгэл судлаач гэдэг чинь. Би ч сэтгэл судлаач юм. Би бол цараагаар нь хараад бацсан. Яач амар болчих зүгээр. Дуусаа ёй дуусаа. Хөөхий тэр амт хогчиж тийм надад суугсан. Нөгөө хүний төвөндгүй гэсэн чинь харалтай өөрийгөө гэл өөр шүүд. Аагаач. Аагаач бохоо. Манай нөхөр одоо манай нөхөр одоо үнэн сууж байгаа. Хас шаалвар болчихно тий. Энэ нь манай төдөрсөн олон хүмүүс өөрчлөх бохоо тэр их. Бүгдэр эргэн харуул тий. За хамт байсан бүх хүмүүстээ баярлаа. Тийм баж ялтай хамт байсан хүмүүстээ баярлаа. Дараагийн 7 оны дугаараар эргэн уулзлаа баяртай. Тэгэд ивент бүтгэгч Юбэ Хэро, Экос Сэрэл Мэдээс, Крафт Коло Японг одоо хамт байсан баярлаа. Бүгднийг дээр ярьцсан гэж боссоо. Миний Монголын өстө бид нар бас ойр дүр Монголын өстө үргэлж амттай байдаг. Удаа хугацааны дараа эргэж идэх гоёла. Гоёла тий. Сана сана ялла. Сана ялла. Тэгээ өнөөдөр бас нөгөө хамгийн бүх нөгөө компаниуд чинь өөрөөх нөгөө менежер ачаал нэг сайн явдаг шүү дээ. Манай нэвтрүүлэг бол хамгийн муу менежер тий. Гүнэр. Гүнэр дэрэг.
Нэтрүүлгийн сонирн байдлаа гоо. Баг спонсортой гэж байгаад бас. Хотлол баярлалаа та. Манай хойгач өнөөдөр нөгөө арт төвний номер 1 дэйсэн болж драфтлагдсан байх тийм. Тийм үү? Монц саксон өнгө албаны номер 1 дэйсэн болж драфтлагдсан. Тийм манай хойгоо мөрөөрө зүгцүүрэж байгаа хамгийн муу болчих юм гэж бас. Хүн шттэ болно. Нэр хүн болохгүй тийм. Юу ярьж байгаа юм? Өөр нэг зам хүн шттэ гэж. Гэхдээ би амт гэж хэлээгүй. Арат гэж хэлээгүй амт хүн болохгүй юм чи тийм. За. Өнөөдөр манай бас нэг эмгтэй хүн орсон байгаа тийм. Самайтэ. Хүстэ. Хүстэ.